Сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэх өдрийн мэндийг та бүхэнд хүргэе. Яг одоо Улаанбаатарт 2026 оны 2 дугаар сарын 9-ний үүрийн 7 цаг 37 минут болж байна. За тэгээ өнөөдөр болохоор миний төрсөн өдөр би 36-наас хүрч байгаа. За сүүлийн 8 сарын турш би ерөөсөө шинэ YouTube бичлэг оруулсангүй маш олон хүнээс зурвсаар одоо биеэр комментоор хизээ шинэ бичлэг оруулах вэ хүлээж байгаа шүү гэсэн мессеж хүлээж авдаг. За тэгээ өнөөдөр би өөрийнхөө төрсөн өдрөөр та бүхэндээ бэлэг бариад шинэ бичлэг оруулъя гэж шийдлээ. За миний ерөөсөө бичлэг оруулахгүй байгаа шалтгаанаа би өмнөх нэг видеонууд дээр дурдчихсан тий. Миний хувьд яг маш урт хугацааны одоо ярих гэж байгаа зүйлээ их удаан ярьдаг. Тэгээ тэрийгээ ингээд эвлүүлэх одоо дундуур нь ингээд илүү дутуу үг оруулах юм уу? Одоо яг одоо манайх ингээд айгүйх мууртай болохоор ингээ муурны үс ярьж байхад хамарлуу айгүйх орж би ингээд байн тэр муурныхаа үсийг авах гэж хамраа маажих ч юм уу ханиах зэрэг үйл гаргадаг учраас тэр болгоныг тасалж ингэж эдитлэхэд надад маш их цаг зарцуулагддаг. Дээрээс нь гар утсан дээр хийдэг учраас эдитлсэн одоо бичлэгээ хадгалахад ингээд зүгээр утсан дээрээ сэвлэхэд ингээд нөгөө эдит хийдэг програмаа сэвлэхэд надаа ингээд 7-8 цаг утсаа оролдохгүйгээр нөгөөх нь ингээд халаад бариад эдитээ ингээд сэвлэх шаардлага гардаг. Тэрнийхэн дараа тэр ингэдэг байхгүй. За тэгээ тэрнийхэн дараа эдитлээд арай гэж хит удаа краш хийж аваад арай гэж эдитлсэн бүтэн цаг юм уу цаг 30 минутын бичлэгээ YouTube-д аплод хийхэд бас интернетийн хурдаас болдго юм уу яадаг юм бас ингээд нэлээ хитэн цаг болдог. Тэгэхээр ингээд нэг YouTube бичлэг хийхэд ерөнхийдөө хамгийн багадаа нэг бүтэн өдөр тэгээ заримдаа 2-3 өдөр зарцуулдаг. Тэгээд дээрэс нь энэ YouTube маань бол ашигын бос зорилготой гэдэг. Тийм болохоор ингээд миний хувьд маш их одоо хөдөлмөр цаг алдаад байгаа боловч уг нь ярмаар сэдв надад зөндөө байдаг ч гэсэн яг би өөрөө ганцаараа энэ бүхнийг хийхдээ жоохон хүчрэхгүй байсан учраас одоо ингээд burn out болсон гэж хэлж болох юм. Ингээ ярмаар байдаг боловч яг нэг логистик техникэл асуудлуудаасаа болоод ингээд нөгөө залхахад гэж хэлэхэд бас муухай юм л да. Гэхдээ ингээд нөгөө хийхээс жоохон халшраад тэгээ хойшин тавьж явсаар байтал нэг мэтгэд 8 сар өнгөрчихсөн байна. Тэгээд уучлаарай. Тэгээ аль болох threads дээр би бол итгэвтэй байгаа. Threads дээр бол яг хэвдээ тэр доороо ингээд даг гэх юм бичиж байгаа. Тэгээ ууг нь ингээд цэгцтэйгээр удаан юм бичмээр ярмаар байдаг боловч ингээд өөрийн жоохон чадах муутайгийн асуудлаас юм уу ингээд болоод ер нь бол энэ л дээр жоохон хоцроод байгаа. Тэгэд одоо энэ бичлэгийг би болохоор нөгөө эдитлдэг програм ашиглахгүйгээр ингээд одоо завсарлага авах шаардлага гарвал паузлаад шууд ингээд тэр чигтэн урт бичлэг хийчихье гэж бодлоо. Тэгвэл ядаж нөгөө эдитлэх дундын процессыг хөнгөвчлөөд одоо энэ бичлэгээ шууд паузлж хийж байгаа дараа нь би юуруугаа YouTube руугаа аплод хийхэд бас арай жоохон цаг хожих юм болоо гэж бодлоо. За тэгээд өнөөдрийн одоо миний ярих сэдв болохоор би яагаад ер нь ярихаар шийдсэн бэ гэхээр би дөнгөж сая The Ugly Stepsister гэдэг кино Норвеги кино үзлээ. За тэгээд тэрийг болохоор нэг хоёр муур маань. За энэ киног болохоор нэг сонсогч үзэгч маань бол үзээд сэтгэлээ хуваалцаач гэсэн байсан. Тэгээ би бас өөрөө нэлээд хэдэн TikTok-ийн юм хэсгүүдээс нь хараад ер нь үзье гэж бодож явж байгаад сая үзээд тэгээд ер нь дуусгангуудаа за энэ талаар яг ингээд ямааны махалуун дээр нь яг үзэж байхдаа би ингээд ярмаар ингээд одоо сэдвүүдийг тэ символизмуудыг ингээд айгүйх олж хараад ингээд дотроо бүртгээд явж байсан болохоор мартаагүй дээрээ ер нь шууд ярьчээ гэж бодоод ингээд бичлэгээ эхлүүлж байгаамаа. Тэгээ аль болох одоо товчхон шиг ярих гэж хичээе. За одоо үнсгэлжингийн үлгэрийг мэдхгүй хүүхэд байхгүй те. За гэхдээ энэ талаар ярьж эхлэхийн өмнө би бас нөгөө зүйлээ хэлье. Хэрвээ та энэ киног үзээгүй бол эхлээд үзчихэд ороод ирээрэй. The Ugly Stepsister 2025 оны киногаа. Тэгээд ягаад гэвэл би одоо киноны спойл одоо үйл явдлыг ингээд анализ хийхин тулд би одоо үйл явдлыг нь ярих хэвээр. Тэгэхээр хэрвээ та энэ киног өөрийн одоо нүдээр үзэж цочирдмоор байгаа бол эхлээд үзчихэд бичлэг рүүгээ буцаж орж ирээрэй. Гэхдээ яг сануулхад бол энэ нөгөө body horror буюу одоо ингээд бие махбод ингээд айгүй одоо гимтэл бэртэл цус нүж ийм онцгүй зураглалууд бол маш их гарна.
Тэгэхээр ингээд нөгөө дотор нь мухаардаг ингээд үүрхдэг эвгүй юм харж чаддгүй хүмүүст бол тохирох кино биш. Хэрвээ тийм юм үнэхээр харж чаддгүй бол зүгээр одоо намайг ярахт нь сонсцсон барыг амар байх гэж бодож байна. За тэгэхээр энэ болохоор хүн болгон одоо хүүхэд байхасаа өмсгөлжингийн түүхийг мэднэ шүү дээ. Тэгэхээр өмсгөлжин бол одоо өөдгүү хорон санаад хойд их түүний хоёр дагуур охин одоо эгчийнхэн гарт ад үзэгдэж одоо ингээд хамаг хөрөнгөө алдсан үзэсгэлэнтэй даруухан хөөрхөн охин одоо тэдний зарцыг хийгээд байж байгаад өөрийнхөө аз жаргалыг одоо олж ханхүүгийн хайрыг булааж тэгээд одоо үжлэгт явж түүнийг дурлуулад нэг шахаагаа алдаад тэгээ болор шахаа одоо бяцхан хөлөнд нь таарад тэгээд аз жаргалтайгаар одоо амьдран суудаг хойд ээж хорон санаад эгчнэр нь бол юучгүй хоцордог. За яг үндсэн үлгэр дээрээ бол бүр ингээд нөгөө эгчнэр нь ингээд гутлыг нь өмсгөөд хөлөө тайрдаг мардаг гэж бас нэг тийм юм гардаг шүү дээ, тий. За энэ үлгэрийг бол бид мэднэ. Муухай санаатай муу хойд ээж атаархуу одоо дагуур эгчнэр сайн муу өмсгөлжин сайн хойд ээж эгчнэр муу ерөөсөө ийм айгуу шулуун ер нь одоо яг хүүхдийн үлгэрүүд бол яг тийм байдаг. Нэг дүр ягаад чинь төрөлхөөсөө маш муу зарим дүр нь төрөлхийн маш сайн. За энэ киног болохоор яг нөгөө POV буюу харах өнцөг нь болохоор өмсгөлжингийн одоо дагуур эгч нарын том эгчийнх нь өнцгөөс харсан ба. За энэ кинон дээр болохоор гол дүр нь одоо тэр дагуур эгч өмсгөлжингийн дагуур эгч Эльвира гэж байгаа. За түүний дүү Аалма, за түүний ээж Ребека гэж байгаа. За өмсгөлжин болохоор Агнес гэдэг. Кино эхлэхэд бол Ребека хоёр охиноо дагуулад одоо шинэ нөхрийн доо ирэхээр одоо язгуурт нөхрийн доо одоо гэрлэхээр ирж байгаа. За тэд нэр ингээд замдаа болохоор Эльвира охин болохоор маш мөрөөдөнтгий. За түүний хувьд бол ханхүү Жулиантай одоо ингэж хайр сэтгэл ургуулж одоо ингээд гүнж болох одоо тийм мөрөөдөлтөө бол маш гүн автсан. За түүний ингээд мөрөөдлийн одоо замдаа ингээд мөрөдөж байгаа хэсгээс харж болно. За Эльвира болохоор ийм гоё ягам даашин зүмсчихсэн цэцгэн титэм зүгээд хайртай ханхүү нь ингээд өөртөө ингээд аз жаргалтайгаар байгаар төсөөлж хагаад одоо шинэ гэртээ ирж байгаа. За тэгэнгүүт сүйх тэргээс бууж ирсэн даруй Эльвира одоо шинэ одоо дагуур дүү болох Агнесыг харна. Агнес шаргал хүстэй, маш үзэсгэлэнтэй, одоо уламжлалт ойлголтоор маш үзэсгэлэнтэй бүсгүй байдаг. За Эльвира бол шууд харсан даруй одоо ийм нөгөө жоох ингээ бишрэх гэх юм уу те. Үнэхээр сайхан эмэгтэйж бай эрэгтэйч сайхан хүнийг юм хүмүүс анхны сэтгэлээр шууд биширч хүндлэх хандлага байдаг. Яг тэгэж эхэлдэг. За гэтэл Агнесийн хувьд бол тэднэрт одоо шинэ хойд ээж болон түүний хүүхдүүдэд бол ер нь жоохон дурамжгүй байгаа хандлага гаргадаг. За шинэхэн хосууд яг одоо тэр өдөр хуримлана. Орой тэгээ дөнгөж ихнэр нөхөр болоод тэр өдөр оройн хоол идэж байх үедээ аав нь хахаад юм уу одоо зүрхний шигтээс юм уу ямар ч гэсэн тэр дороо нь асуурнаа. За ингээд Агнес одоо өнчрөөд тэгээ хуйлсны дагуу одоо ихнэр нь тэр даруй ингээд гэрлээд ихнэр нь болцсон учраас бүх өмч хөрөнгө гих зүйл одоо тий одоо тэр байшин оршихуй одоо тэр айлын аж ахуй бол Ребекагийн өмч болно. За тэгээ Ребека одоо тухайн үеийн цаг одоо хууль ёсны дагуу Ребека бүх зүйлийг өмчлөгч болж байгаа. За тэгтэл оршуулгын ажил хийх шаардлага болсон. За тэгтэл Ребека болон Агнесийн аав хоёр хин хинийгээ мөнгөтэй гэж найдаад одоо суусан байдаг. Ребека Агнесийн аав бол бүр ялангуяа их өртөө хүн байсан. Тэгээд Ребекаг чинэлэг эмэгтэй гэж одоо суусан чинь үгүй байдаг. Тэгээд одоо тэр гэр бүл юм өрнөөс гарах хүндхэн асуудалд орноо. За байж байгаарай.
манай нарийнхан өстэй муурны ингээд үсэн бүр ингээд байнга ингээд ярахаар ингээд нөгөө агаарт ингээд хамранд маань алдаад байдгийг. За ингээд гэр бүлийн одоо 4 эмэгтэй тэр чинь гэтээс нэг муу сайн ч язгууртан ухаантай юм болохоор тэр том харшийг болвол одоо ингээд үйлчлэгч, шивгчин хүмүүсгүйгээр одоо хөдөлгөн гэж байхгүй. Тухайн үеийн хүмүүс ингээд одоо нийгмийн язгуур зиндаа гэдэг зүйл маш чухал. За тийм учраас яг түүнийхээ дагуу байх хэвээр яаж ч одоо мөнгөгүй ядуу болж исэн ч гэсэн ямар ч байсан те үйлчлдэг хүмүүстэй ингээд өөртөө одоо тийм янз бүрийн юм хийхгүй ч юм уу тийм байх нэг тийм нэг одоо босго шалгуур гэхээр юм байсан. За тэгээд нөгөө хэд маань одоо амьдралын стандартаа бууруулахгүй тулд ямар нэг арга бодох шаардлагатай болсон. За тэгтэл яг тэр үеэр ханхүүгийн нэрмжит үйлчлэгийн одоо урилга тухайн айл дээр нь за Агнес болвол өөрийгөө бүртгүүлнэ. Эльвира болохоор яг мөрөөдчихсэн ханхүүтэйгээ ингээ уулзах боломж нь гарсанд маш их баярлаж догтлно. За тэгээд одоо ээж охин хоёрын бэлтгэл эхэлнэ. Тэр нэг нэлээд хэдэн сарын өмнө одоо тэр үйлчлэгийн урилга ирж байгаа. За ээж охин хоёр бол ханхүүтэй гэрэлж байж бүгдээрээ энэ гэрийн одоо санхүүгийн асуудлаас салах юм байна. За гэтэл Эльвира маань одоо нийгмийн гоо сайхны стандартаар бол тийм үзэсгэлэнтэй хөрх охин биш. За ээж нь бол шүдний аппараттай учраас шүдэ битгий гаргаж инэ гэж анханасаа хэлдэг. За тэгээд тухайн үеийнхаа одоо мис заслын эмчтэр дагуулж очино. За түүний тэр хоёрын нүдээр бол Эльвирагийн одоо энэ хамран дээр байдаг энэ монхорыг одоо үзэсгүй муугаа гэж ярьж байгаа. За тэгээд ямар ч одоо тухайн үед одоо 1800-аад он юм шиг байна л да. Ямар нэг өвчин намдаагчгүйгээр унтуулгагүйгээр за хамрын мис ажилбар мис засалт орноо. Энийг нь байхгүй болгох мис засалт орноо. За тэгээд тэр бүхнийг одоо ингээд дүрслэлтэйгээр тод дүрслэлтэйгээр харуулна гэсэн үг. За тэгээд одоо киноны 3-ны 2-т нь манай одоо гол дүр болох Эльвира ийм хамран дээрээ төмөр ийм хамгаалалт зүүн эдгэх үедээ. За тэгээд ээж нь охиноо балетын сургалтанд за Агнес болон Эльвира хоёуланг нь явуулна. Бүжгийн сургалтад. Алма болохоор одоо сарын тэмдэгт ирж амжаагүй ерөнхийдөө те ямар ч найдлага байхгүй гэсэн учраас юу яаж байгаа. Ээж нь бол охин Эльвирагаа ер нь сойж байгаа. За Агнес бол яг ингээд туртааш дургуйч одоо талигач нөхрийнхөө охин юм болохоор бас ингээд явуулаад байгаа. За гэтэл одоо манай Эльвирад тэр бүжгийн хичээл маш их таалагдана. Тэр ингээд өөрийгөө мэдрээд айгу гоё бүжиглэн. Тэгтэл багш нь юу гэж хэлдэг вэ гэхээр чи айгу авьяастай юм байна. Гэхдээ хайрын авьяас чамд заяагаад одоо ингээд шал дэмий хэрэг болчих. Өөрөөр хэлбэл чам шиг царай муутай охинд энэ авьяас шал дэмий хайрын ингээд зарцуулагдчих. Өөр хөөрхөн хүнд байх байсан ингээд тэгж байгаа. За байж байгаа ёо. Персигийн үстэй ядаргаа юм аа. За тэгээд багш нь бол ингээд чи одоо хамгийн хоошоогоо цаад игнэр рүү яв. Хин Агнес хөөрхөн учраас хамгийн наан гарч ирж авьяасгүй байсан ч гэсэн наан гарч ирж бүжгэлгээд. За ингээд тэр үеэс ингээд Эльвира ингээд харьцуулалтад өртөд ялангуяа үзэсгэлэнтэй одоо дагвар дүү Агнестайгаа харьцуулагдаад эхэлсэн учраас Агнест атаархаж эхэлнэ. За атаархаж эхлээд тэнгүүдээ одоо өөрийнхөө биеийг олно. Өөрийгөө ийм тарган гүзээтэй байна гэж үзнэ. За тэгээд тэр түүнээс ангижрах те одоо би энэ илүүдэл чингээсээ салчхал юм бол би ингээд өөрийнхөө хүссэндээ хүрэх гээд байна гэж бодно. За тэгээд түүндээ нэг гарц гаргалгаа олсон болохоор одоо туузан хорхой одоо бидний жижигтэй хүн болон амьдтын гидсэнд байдаг шимэгч хорхой байдаг шүү дээ.
За би энэ туузан орхог бол маш сайн мэднэ яа. Тэгэхээр одоо энэ манай Жаба гэд за байж байгаарай. За энэ нөхөр байна. 6 жилийн өмнө яг үдээд гудамжнаас Эрдэнтийн орцонд хондог байхад нь бид нар азтай савраар зар хараад олж авсан нөхөр байгаа юм. Тэгээ энэ нөхөр эрэхтэй яадаг байсан бэ гэхээр гудамжнаас айгүй их тагтаа шувуу ч юм уу хог мог хулгана харах барьж идсээр агаад энэ нөхөр одоо ингээд гизээрээ дүүрэн тууцан хорхотой ирсэн. Тэгэд ингээд анх ингээд бицхаар ингээд одоо баас ингээд тал тийш ингээд хөдөлж авдаг байсан. Тэр нь болохоор ингээд нөгөө орхооныхоо өндөгнүүд нь унаад тэгээ аргунаад явж байгаа хүчтэй. Тэгээ энэ нөхөр ингээ өдөрт бараг 100-аад өндөг бөкснөөс унагадаг байсан. Тэгээд 2 сар гараа имжилж янз бүрийн туулга өгж үзчихэж нэг юм ингээд эцэст нь нэг орос туулга өгсөн чинь ингээд нэг 30 минутын дараа одоо миний энэ хуруу шиг ийм том. Тэгээ ам нь болохоор ингээд энэ чигчүүрөөний минь ам шиг ийм том ангаацсан амтай туузан хорхоо унж ирээд тэгээ тэрнээс хойш энэ нөхөр ирээсээ туузан хорхоогүй цэвэрхэн болсон байхгүй юу. Тэнгүүд одоо хин Эльвирагийн хувьд тийм туузан хорхоо өндөг болоод авцсан. Тэгээ дүүдээ ярьж байгаа байхгүй. Энэ өндгийг би одоо залхичих юм бол миний эзэн дотор одоо тэр хорхоо байхаар би одоо хүссэн юм айдээд турна. Яа тэгэхээр миний эзний тэр хорхоо шингээд авчихна гэдэг. Тэгээ дүү нь болохоор ингээ бүр цочирдоод тэгээд над хорхоо чинь бид чинь хортой юм шүү. Чи үхэх юм шүү. Тэгээд чи бүр амар их үлсэх юм шүү гэсэн чинь би үлсэн ч хамаагүй ягаад гэвэл би тэр үедээ ханхуудаа сууч учраас надад одоо хоол үнд бол санаа зовх асуудалгүй болно. Тэгээ би хангалттай турлаа гэж үздсэн үедээ энэ одоо туз орхооныхон туулгыг уучна гэд тэгж байгаа байхгүй юу. Дүүн битгий гэдгсэн чи их чинь тэгээд уурлаад ууччаа. За тэгээд хорхооны өндөг залхицсан байж ах үед нь нөгөө хайртай хүсэн мөрөддөг ханхуун найзуудтайгаа ойд бас түүний одоо Эльвирагийн байсан ойд явж ийн гинэ. За тэгээд нөгөө Эльвира чинь ингээ хадны цанаас нуугдаад харчаа. За тэгтэл нөгөө ханхуу болон түүний найзууд чинь ер нь л нэг хоорондоо нэг тийм одоо бүтггүй хүүхэн шуухан одоо бие үнэлэгч мөнлөгч онгоо охины хальсыг цоолох молох тийм л юм яриад маазраад л явж байна. За тэгсэн чинь нөгөө Эльвира чинь бүр ингээд гөлрөөд ингээд ширтээд явж байгаа. За тэр үеэр нөгөө ханхуу ингээд бие засч исэн, мод руу шээж исэн. За тэгээд ихтэй ингээд миний одоо шодой өвдөөд одоо ингээд хорсоод арьс нь хуулраад байна гэсэн утгатай юм хэлж байгаа. Өөрөөр хэлбэл тэр ханхуу одоо бэлгийн замын халдвар төвчтэй гэж байгаа. За тэгсэн ч гэсэн Эльвирад маань бол тэрний юусоо сонирн биш. Мань хүн бол ингээд одоо насаараа мөрөөдсөн хүнээ хараад инээгээ зогсож байгаа. За тэгээ нөгөө онгоо охины охин дарж одоо хүчинд нь гэж ярьж инээлдэж байгаа нөгөө хэд чинь одоо Эльвирийг хараад хөөе төмөр хоншоортой чи яасан ханхууд хүчиндүүлмээр байна уу? Одоо онгоноо тайлуулмаар байна уу гэж ярьж байгаа. Тэгтэл нөгөө ханхуу нь ингээ өөрлөө нь ингээ харснаа ярваагаад би одоо энэ одоо амтантай гэх юм уу энэ юмтай ийм заваа юмыг бол би тоож баахгүй гэж хэлж байгаа байхгүй юу. Тэ тэгчээ яваад өгч байгаа. За энэ одоо зүйл Эльвирад маш хүнд цохилт болно. Одоо нөгөө маш их мөрөөдөж хүссэн хүндээ ингээд голлогдно гэдэг нь түүний хувьд ингээд сэтгэл зүйн аягүй хүнд байдалд орж байгаа юм л да. За тэгээд үүнээс хойш ингээд нөгөө мөрөөдөхтөө тий ханхуудаа сууж ийн түүнд хайрлуулж ийн гэж мөрөөдөхтөө одоо тэр мөрөөдлийнх нь дүрслэл нь маш өөр болж эхэлнэ. За яагаад тэгэхээр хамгийн анх түүний мөрөөдөл бол яг Эльвира өөрийгөө өөрөөр нь төсөөлж исэн. Тэр үед одоо Эльвира яг жирийн үеийнхаасаа нүрэ бутцсан байсан ч гэсэн тэр охины ингээ хамар нь яг өөрийнхөөрөө, үс нь яг өөрийнхөөрөө бор үстэйгээ. За тэгээд ингээ гидзээ ингээд нөгөө нарийнхан болох корсет марсаа зүгээгүй. За тэгээд туртай өнгө болох ягаан өнгийн хувцас өмссөн байсан. За ханхууд гологцсноос хойш Эльвирагийн мөрөөдөхтөө түүнд хайрлуулж ийн гэж мөрөөдөхтөө яадаг болсон бэ гэхээр өөрийгөө шаргал үстэйгээр шал өөр хамартайгаар өтгөн сормуустайгаар илүү туранхайгаар за тэр ялангуяа өмссөн даашинзэн цэнхэр өнгөтэй болж уурсан цэнхэр сэнхэртэй
Агнесийн өмсдөг даашинзтай болж хуурсан. Өөрөөр хэлбэл Эльвира яг өөрийгөө төсөөлөхөө болж эхэлсэн. Би өөрөө байх юм бол ханхуу тайрлагдахгүй юм байна гэж итгэсэн учраас өөрийнх нь бодлоор хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэй болох Агнесийн дүрээр өөрийгөө төсөөлж одоо тэр мөрөөдөлтөө хэрвээ би ийм л болчих юм бол одоо ингээд хайр сэтгэл хүртэх юм байна гэд өөрийгөө ингээд арилгаж эхэлж байгаа гэсэн. За тэгээд одоо ээж охин хоёрын юу тэ ханхуу таалагдах үйл явц үргэлжлэнэ. За Агнес тэгэж явж байгаад одоо гэрте хайртал жүчэн дотор манай Агнес тэ за тухайн үеийн ялангуяа одоо юм язгууртан одоо айлын охид хүнтэй гэрлээгүй охид бол заавалчгүй онгон байх ёстой гэсэн бичигтэйг хуйлдаг. За онгон бүү биш хэл одоо ингээ эрэгтэй хүнтэй үнсэлсэн ч юм уу хоёулахнаа байжгаад баригдсан тийм тохиолдолд одоо тэр эмэгтэйн нэр хүнд ингээд байхгүй болоод тэр одоо эмэгтэйг тоож суух язгууртан хүн байхгүй одоо тэр хүн нэг болвол ингээд гэрээсээ одоо гэр бүлээ шившгэлээд гэрээсээ хөөгддөг эсвэл ийм сүм хийдэд очиж гэлэмаа болох ч юм уу нэг тиймэрхүү одоо хувь заяа хүлээж яадаг одоо гэрлээгүй залуу бүсгүүчдэд бол одоо эрэгтэй хүнтэй ойр байна гэсэн ойлголт байхгүй ер нь нөхөртөө онгоноор очих хэвээр. За тэгээ Эльвира тэгэж явж байгаад гэртээ иртэл Агнес морины жүчэн дотор жүчээний одоо ажилчин одоо өөрөөр хэлбэл хар ажилчин тэ нөгөө одоо дээдсэн язгууртан зиндааны биш хар ажилтсан ангийн залуутай хурцл үлдэж байгаа. За тэгээ энэ киног ярина нь бол үзэхдээ маш болгоомжтой үзэх хэрэгтэй. Энд бол одоо нөгөө эрэгтэй хүний шодоо эмэгтэй хүний одоо эмзэг эрэгтэн бүгдээрээ маш ойроос томруулсан нарийн дүрслэлтэй гарна. За энэ секс хэсэг бол бас нэлээд одоо тод дүрслэлтэй учраас хаана үзэхээ бодож үзээрэй. За тэгээд Агнес болохоор тэнд тэр жүчээний залуутай заагаас надуулж байхыг Эльвира харна. За тэгээ харангуудаа ээжтэй бариад өгнө. За ээж нь дөнгөд юм уу бузар яхан гिचийгээд нөгөө Эльвираг чинь биш Эльвираг Агнесийг зодоод за тэгээд нөгөө одоо ийм өөрийн охид чиг ийм язгууртан байдлаас нь хасаад шууд одоо шивгчин болох шийдвэр гаргаж байгаа. Тэгээд ингээд жинхэнэ үнсгэлчин маань одоо тэндээс төрж байгаа. Үүнээс хойш Агнес биш үнсгэлчин гэж тэд нэр түүнийг дуудаж эхлэх болно. Тэгээд Агнес болохоор уг нь бол тэр жүчээний хүүгүүндээ агтчин хүүгүүндээ бол хайртай. Тэр хоёр одоо өмнө нь ч гэсэн үзэгдүүдээр би эндээ хайртай нь бол харагдажсэн. Агнес болохоор би чамайг үргэлж хайрлах болно. Гэтэ би ханхуутай гэрлэх хэрэгтэй байна гэж хэлдэг. За энэ үзэгдлээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр за яг энийг би ингээд хойш нь тавьчих. Би яг ингээд үйл явдал ярьсны дараа би тайлбарлаж өгье л дөө. За тэгэнгүүт за Агнес ингээд юу шивгчин болчлоо. Шивгчин болсон учраас бүжгийн хичээлд явах шаардлагагүй болсон. Шивгчин бүжгийн хичээлд очиод явах тэ. За тэгээд ээж нь одоо охиноо бүжгийн гол дүр болгох ингээд лоббиг хийгээд багштай ингээд ярьж эхэлж байгаа. За яванда Эльвирагийн тийм хамар нь гой болж ээжийнх нь одоо хэлснээр төгс хамар болж 3 сарын дараа идэгсэн. За үүний дараа эмч нь болохоор яг хамрыг нь засах үедээ маш илдэг гэхнээр ингээд одоо юу ах юм шүү. Ийм хөөрхөн нүдтэй насаараа энэ монхоор хамрандаа нуугдсан энэ хөөрхөн нүдэд тодруулахын тулд чамд өтгөн сайхан дэргээр сормоос хэрэгтэй гэж хэлсэн. За тэгээд одоо хамарны идэгсний дараа ээж нь дахиж эмчтэр одоо мэс засалж эмчтэр аваачаад юу яаж байгаа. Сормоос хэлэхэр болж байгаа. За тэр үеийн сормоос хийлгэн гэдэг нь одоо биднэрийнх шиг цавуугаар сайхан наачдаг юм биш байж л те. За бид энэ үзэгдлийг үзсний дараа Google дэж үзсэн. Үнэхээр ингэдэг байсан юм уу гэсэн чинь үнэхээр ингэдэг байсан юм билэ. Парист анх үсээд тэгээд одоо дэлхийн загварын нийслэл болсон Парист ямар нэг юм сэтгэгдэл тэр нь ингээ Европ даяар ингээ тархдаг байсан. За тэгэхээр энэ кинон дээр гарч байсан юм бол үнэхээр болж байсан. Тэр нь юу вэ гэхээр химэл сормоосыг тухайн үед
нүдэнд ойдог байсан. Нүдний завхин дээр шууд ойдог байсан. За тэгээ энийг бас тод томруунаар дүрсэлж харуулнаа кинон дээр. За тэгээд одоо тэр эмчийн хоёр сувилагч байгаа. Хоёр сувилагч нь хоёулаа яг тэгж оюулсан одоо юутай сормостай. Гэтэл нэг сувилагчийнх нь ингээд өрөөсөнд нь сохорцсон баа. Тэрийг одоо хийлгэж авах үедээ. За тэгээ тэр бол мэдээж маш өвчин завьууртай, аимшигтай юу шүү дээ тий? Процесс шүү дээ. Гэхдээ 3 сарын дараа гэхэд одоо нөгөө уус нь тууцан орхон өндөг нь одоо үйлчилсэн гэх юм уу? Эльвира бол нилээ их чин хасаад гойлог болцсон баа. За Эльвира одоо ингээд өрсөлдөгчөө замаасаа зайлуулчихсан. Хамарн гоё болцсон. Шүднийхээ аппаратыг авцсан. Өтгөн гоё сормостой болцсон. Тураад гоё галбиртай болчихсон байгаа. Тэгээ ээж нь болохоор ер нь бол хагалгаа эхлэх юм хэлдэг байхгүй юу? Одоо уг нь дотоод гоо үзэсгэлэн чухал. Гэхдээ одоо хоёлаа чиний гадаад үзмж чинь дотоод төрхтэй чинь адилхан болох шаардлага байна гэж хэлдэг. 3 сарын дараа гэхэд одоо Эльвира танигдахын аргагүй, өмнөхөөсөө танигдахын аргагүй өөрчлөгдөж байгаа. Үзэсгэлэнтэй болж байгаа. Гэхдээ тэр бол дотроосоо өтцсөн ба. Тэ манай Эльвира чинь дотроо яг шууд утгаараа өтчихсөн өттэй амьдарч байгаа. За түүнээсээ болж ингээ гидсэн байнга дуугарна. Тэ дотор нь эвгүүрхэн янз бүрийн одоо ингээд мэдээ шинж тэмдэг гарч ирж байгаа. За үүний дараа эмч дахиж хурж ирээд за би чиний шидэд одоо өрлөг ихчин байна гэж хэлээд авдрын дотроос даашинз гаргаж харуулж байгаа. Ээж нь энэ даашинз хичнээн их үн төрхийг чи хичнээн үнэтэй гэдэг чи бүр таамаглахчгүй гэдэг. За Эльвирагийн хувьд маш гоё даашинзаа өмсөж үтсэн. Тэгээ ээж нь болохоор өмсгөлжинг дуудаад миний охид даашинзыг өмсгөж өг гэд. Тэгээд өмсгөлж нь өмсгөөд өгж байгаа юм. За тэр үед те одоо эмч ингээд өмсгөлжингийн эсрэг ингээд жоохон яс бус зүйл үзүүлж байгаа ч юм уу нэг тиймэрхүү үзэгдлүүд байгаа. За тэгээд ингээд толны өмнө одоо ингээд Эльвира шин даашинздаа зогсож хатан гараа оруулаад ингээд хөхийг өргөөд ингээд чангалаад харуулж байгаа. Тэгээ хөх чинь ийм гоё харагдаж байна. За сормос мормосаа энэ ойж явахдаа дараагийн удаа юу ааж болно? Хоёлаа чиний хөхийг ингээд янзалж болно, гоё хөхтэй болгож болно. Одоо энэ манай сувилагч гэж бас хэлдэг. Гэтэл миний харахад бол Эльвира маш гоё хөхтэй эмэгтэй байсан. Гэтэл эмч дахиад бүр гоё болгож бүр ингээд хэлж байгаа. За тэгээд Эльвира турчсан, хөөрхөн болчихсон. Даашинзаа өмсөд зогсож байтал үсийн ингээ эмч ингэхэд туг тугаараа үс нь унжилсан. Нөгөө гидсэн дотор нь байгаа туузан хорхоо үйлчлээд одоо тэрнээс хамаг шимт хичээлийг нь сорж авч байгаа учраас одоо ингээд үс нь ингээ унаад энэ хэсгээр ингээ бүр халдсарсан байсан. Тэгээд халдсарсандаа ингээд цочирдоо зогсож идэл эмч нь за зүгээр гээд одоо авдраасаа дахиад шаргал өнгөтэй хиймэл ус гараад толгой дээр нь тавьчихж байгаа. Тэнгүүд одоо мань хүн чинь ингээд гоо үзэсгэлэн ингээд туйл болж байна да. За ингээд одоо манай хүний өөртөө итгэл нь дээцэгтэй хүрлээ. За тэгээ ээж нь амжилттайгаар багшийг нь лоббидод одоо манай Эльвира бол хаан болон ханхуугийн өмнө тоглогдох бүжгийн гол дүр бас болсон байгаа. Угаасаа ч авьяастай юм чинь. За тэгсэн чинь тэр оройн байж байтал үнсгэлчин маань одоо ээжийнхээ авдарнаас ч юм уу хаанаас ч юм дэ хний ч өрөөнөөс юм дэ даашинз гутал хулгайлж байх гад Эльвирад баригдана. Тэгээд чамаа яасан ч одоо үжлэгт явуулахгүй гэсэн чинь явуулна гэж хэлж байгаа тэр хоёр одоо маргалдаа даашинзын Эльвира урчхна. Тэгээ ээж нь одоо энэ кинон дээр бол ээж нь арай өршөөнгөө. Тэгээ ээж нь хурж ирээд юу алсан хэсэг. Гэхдээ ээж нь энэ үед болохоор одоо нөгөө Эльвирад хагалгаа хийгээд байгаа эмчтэй одоо ингэр зөрүүлчихсэн. Төлбөрөө тэгж төлөөд байсан ээж нь. Тэгээд одоо эмчтэй ингэр зөрүүлж байгаа сандарч гүйжрээ тэнд шуугаан болохоор хурж ирээд тэгсэн чинь одоо Эльвира гэх хоёр Агнес хоёр муудалцаад Агнесийн палажийг нь урьдсан байсан. Тэгээд ээж энэ ингээд үжлэгт явна гэдэг ээж гэсэн чинь одоо наад чинь палажгүй юм чи надад чинь үжлэгт яаж явах вэ? Чи одоо тэрийг битгий та өөрөө өөр дээр анхаар
одоо ингээд чиний маргааш чиний хувь заяа өөрчлөгдөн ингээд. Тэгээ Эльвира ч нөгөө үжлэгнийхээ урилгыг ингээд тэрврээд унтчихсан юм. Маргааш өглөө нь боллоо. Агнес болохоор тэр хооронд ингээ уйлаад одоо ингээ аавынхаа цогцыг хадуулж байгаа өрөөнд яаж байгаа очиж байгаа. За ээж нь хойд ээж нь болохоор мөнгөгүй гэсэн шалтгаанаар аавыг нь оршуулж өгөхгүй цогцыг нэг өрөөнд хадуулаад одоо тэгээд тэр аавынхын цогц нь эхэндээ хөөж муудчихсэн бол одоо бүр ингээ дээр нь ингээ үт язганаад бүр ингээ аль хэдийн ялцраад эхэлсэн байгаа. Тэгээд Агнес одоо хорвоо дээр өөр хинж байхгүй учраас уурахаа даашин за тэрврээд аавынхаа цогцсон дээр уйлж байтал тэр аавынхаа цогцноос гарч ирсэн хорхоонууд нь өтнүүд нь одоо торгоны хүр хорхоо болоод хувирцсан юм шүү. Уг нь яг энэ ингээ логикийн хувьд бол байж болохгүй гэсэн чинь үлгэр шүү дээ. За тэгсэн чинь тэр үед одоо ээжийнхэн сүнс нь насварсан ээжийнхэн сүнс нь ирээд Агнест ингээд одоо үжлэгтэй яваа гэд хэлдэг. Тэгээ ингээ Агнес харсан чинь аавынхын цогцноос гарч ирсэн өтнүүд хүр хорхоо болоод тэгээ ингээ торго нэхэд даашин зэг нь засцсан байдаг. Тэгээ ээж нь мэдээж нөгөө үлгэр дээр гардаг шиг 12 цаг гэхэд чиний одоо сүүх тэрэг чи хулуу болж хувирна шүү гэж хэлж байгаа. За маргааш өглөө нь манай Эльвира байдгаараа хамгийн гоё даашин зогсоод нүрээ гоё будаад тэг химэл үсээд халзан болсон толгой дээр химэл үсээ тавиад хачин хөөрхөн хүүхэн одоо хааны үжлэг рүү явж байгаа. За уучлаарай. За хааны үжлэгт одоо ингээд залуу ганц бие бүсгүүчүүдийг одоо тэнд байгаа ирчүүдэд ингээд танилцуулж байгаа. Тэгэхдээ ингээд тухайн бүсгүй ингээд яа юм хэцүү юм бэ? Тухайн бүсгүй ингээд өндрийг нь жингэн сонирхлыг нь идэх туртай хоолыг нь ч юм уу танилцуулаад нөгөө бүсгүй чи ингээд нэг одоо мисийн тэмцээнд орж байгаа юм шигээр ингээд дундуур нь явж байгаа. Тэгэхдээ энэ кинон дээр анзаарч нэг зүйл нь болохоор ингээ ээжүүд нь ер нь бол ингээ охтоо дагуулж явж ингээд танилцуулдаг нь бол үнэн. Одоо тий энийг болохоор нөгөө дебютант гэдэг хэлдэг байхгүй нийгэмд ингээд гэрлэхэд бэлэн болсноо ингээд зарлаад одоо дээдсийн өрөөний залуу бүсгүй ингээд гэрлэхэд бэлэн болсноо зарлаад ямар нэгэн үжлэг дээр анх удаага ингээд олонний өмнө гарч ирж байгааг дебютант гэж нэрлэдэг. Тэгээ дебютантуудыг бол ээж нь хөтлж авчирч ингээд нэг юм танилцуулдаг. Гэтэл энэ кинон дээр болохоор ерөөсөө ээжүүд нь хөтлөөгүй харин арт нь ингээд яваад байсан. Тэгээ би тэрийг болохоор ингээд нэг утсан хүүхэлтэйг ингээд дураж ам болов гэсэн чинь тэр нь ингээд нохоогоо хөтлж байгаа ингээд дүрсэлсэн болж таарсан гэж би ойлгосон. Ягаад тэгэхээр Эльвира ингээд орохын өмнө одоо нөгөө танхимд орохын өмнө ээж нь хоёлаа давтыг гэдгснэ үф гэж хуцаж үзүүлээ. Тэгээ Эльвира болохоор яг ээжийг хуцаж үзүүлээ. За тэгээд одоо танхимд оронгуудаа тэнд ингээ хамгийн хөөрхөн охин байгаа юм. За тэгээ ирчүүдийн өмнө очиод хуцаад ингээд эсвэл гүлэх шиг гинж минсэн чинь нөгөө хэд нь бүр ингээд хух гэж байгаа юм л да. Тачаадаад тэр нь их гоё ингээд нохоо шиг дуулууртай гүлэх шиг дуулууртай ийм байхаар их гоё байна гинэ. Тэгээ бүр ингэж явж байгаа. Тэр ингээ хэтрүүлэг ихтэй. Гэхдээ ер нь ингээд ёжлол нь айгүй зөв юм байсан байхгүй. Ээж нар нь охтоо нохоо шиг сургаад ингээд ирчүүдийн өмнө хөтлж аваачаад ингээд элдв ингээ авьяасаа харуул гэдэг шиг яг тэгж байгаа. За тэгээд мань охин одоо Эльвира маань хааны өмнө ингээ очиод нэхийн яслан хаан болон хаанхүү. За тэгтэл 3 сарын өмнө ой модон дунд таарад төмөр хоншоортой царай муутай адгуус арадан шиг амжиг юм гэж хэлж байсан нөгөө гурван хинэн ч Эльвираг танихгүй гуруула тэр хөхийг нь хараач ямар хөөрх юм бэ гэж жоохон тачаадсан баяхтай байна. За тэгээ Эльвира хаанхүү хоёрын өмнө бүжиглээд гол дүр болоод за яа харахгүй тэдний одоо харааг нь татнаа. Тэгээд одоо юу байна? Эцэст нь одоо ханхүү бүжиглэх бүсгүйгээ сонгох болно. Ханхүү Эльвираг сонгоод тэр хоёр бүжгэлж эхэлж байх хооронд хаалга нэгдээд маш одоо дэрвэр цэнхэр даашинцтай нүрээ гівлүүрээр нуусан үзэсгэлэнтэй нууцлаг бүсгүй орж ирэхэд ханхүү Эльвираг шууд орхиод одоо тэр бүсгүүтэй бүжгэлж эхэлнэ. Эльвира тэгтэл одоо тэр энэ л мөчийн төлөө юу эсийг одоо туулж тэ хичнээн их зовсон мэлээ тэ гэтэл одоо шал өөр бүсгүй орж ирэхэд одоо ханхүү түүнийг шууд умартаж хаяна.
За тэгээ тэр үед одоо Эльвирагийн дотор мухаарж өөрөө өрөөнд ороод ингээ бөөлчгэд ингээ орхооны өндөгнүүд унжаан тий. За тэгтэл тэгээ уйлж байтал ээж нь хуржээ. Заавал ханхуу биш ч гэсэн энэ дотор зөндөө олон өөр ир байгаа. Одоо би чамайг аль нэг тэгээ орхитаад ав гэд. Тэгээд ингээ Эльвира ингээд хүсэхгүй байсан ч гэсэн ингээл айгүй олон иртэй ингээл тойроод бүжиглээл явна. Бүжгэлж явж байгаад харсан чинь харин одоо нууцлаг бүсгүн гэвлүүрс хөөгтөл нөгөөх нь Агнес байдаг. За тэр үеэр хонх дуурайд Агнес цухтаа явчихжаа. Тэгтэл ханхуу хойноос нь гүгээд тэгээд одоо шахааг нь олж байгаа юм л да. За тэгээ Агнесээ одоо ингээд гэртээ харах замдаа ингээ уур уцаар нь бухимдлан төрөөд одоо яг ингээ дэлбэрэхэд бэлэн болцсон байгаа. Тэгээ гэртээ очиод Агнестэй ноцолдоод одоо заазуур бариад Агнесыг алах гэж үзнэ. Тэгээд алах гэж явах үед одоо Агнесаас нөгөө өрөөс нь шахаа нунаад ирнэ. Тэгээд ингээд шахааг нь авсан чи ээж нь за шахааг нь авсан юм чи хоёлаа яадгийг наатаа хай гэд. Тэгээ Агнес цухтаа явчихаа. Тэгтэл ханхуу те энэ шахааг одоо таарсан бүсгүйтэй гэрлэн гисэн ба. За Эльвира нөгөө шахааг нь өмсөж үзэх гэсэн чинь ингээд хүлэн багтдаггүй. Угаасаа үлгэрийн дагуу те. Ингээд ямар хэцсэн юм бэ? Үнэхээр уучлаарай. За тэгээд ингээд хүлийн ингээд хуруунууд нь бүгдээрээ илүү гарахаар том байна гинэ. За тэгвэл манай хүн чинь ботлыг нэг хараад хөлөөнийг харж идэл хажууд нь заазуур харагдлаа. За одоо ингээд энийг хүртэл явсан одоо эцэг хүртэл одоо дуусгая. Нөгөөх чинь хөлөөхөө хурууг цавчаа хийчихэж байгаа байхгүй юу? Тэ? Гутлан дотор ингээ хөлөө багтаах шаардлага байна шүү дээ. Тэгээ ингээ өвчнөөсөө болоод тэр чинь ингээ ухаалтчихж байгаа. Тэр үед одоо Аалма буюу дүүн орж ирээд ингээ цочирдэн тэ их чинь бүр ийм үйлдэл хийсэн тэ өөрийнхөө хөлийг ингэж мутилац хийсэнд нь бүр ингээ цочирдоод байж байна. Ээж нь орж ирнэ. Ээж нь бас үжлэхээс дагуулж ирсэн нэг залуутайгаа уг нь унтж байгаа. Унтах гэж ирсэн. Тэгээ охиноо харна. Тэгээд ерөнхийдөө жоохон бахархсан маягтайгаар. Гэхдээ тэнэгхэн охин минь чи буруу хөлөө тарчиж. Яагаад тэгэхээр одоо өмсгөлжинд байсан гутлыг өмсч үзээ тэр нь тааруулаа хөлөө тарьцаг. Гэтэл ханхуугийн өмсгөж үзгээд байгаа гутал чинь нөгөө өөрөөсөн гутал шүү дээ. За тэгээ ухаан алдцсан охиныхоо хөлийг ээж нь өөрөө дахиад нөгөө хөлийг нь завчина. Эльвира ухаан ороход маргааш өглөө ухаан ороход хоёр хөл нь хоёулаа ингээд хуруугүй болттой цусан нэвчиж гисэн байж байгаа. За тэгтэл яг тэр үеэр одоо ханхуу гүнжээ хайсаар хайртай дурсан бүсгүйгээ хайсаар тэдний гэрт ирнэ. Эльвира сандраад одоо түүн рүү тэмүүлэн мүлхэж байхдаа шатаар унаад шүдээ хуглаад хамраа мурилгаад тэгээд ингээд өвчнөд баригдаад хөвтөж байхад ханхуу үнсгэлжингээ олоод тэр хоёр үнсэлцээд амар сайхандаа жаргаад яваад өгч байгаа байхгүй. Гэтэл одоо Эльвира өөрийнхөө эрүүл мэнд амь насыг золин байж юу ч үгүй тэнд ингээд дээшээ хараад хөлгөө болцсон, шүдгүү болцсон, хамаргуу болцсон. Тэгээд ингээд дотор нь ингээд одоо ингээд өтцөн тэнд ингээд уйлаад хөвтөж байгаа. За тэгээ нүдэ анихад тэр үед одоо нөгөө мөрөөдлийн ханхуугийнх нь дүрсэн ингээд цаашаа яваад өгнө. За энэ үед дүүн түүнийг олоод за тэгээд нөгөө туузан хорхооных нь юуг нь одоо туулгыг нь уулгачиж байгаа. За тэр үед ингээд Эльвирагийн амнаас асар их одоо туузан хорхоо унж ирнэ. Ёо бодхоос аимшигтай заяа. За тэгээ ямар ч гэсэн дотор хорхоогоо гаргаад авч байгаа. За тэгээд нөгөө хоёр одоо ер нь нар жарахаас өмнө эндээс явъя гэд. Тэгээ дүүн одоо ээжигээ хайгаад орсон чи ээж нь тэр үжлэгээс олж ирсэн залуутайгаа ингээд одоо аман секс хийхгээ байж байгаа. Тэгээ ингээ охиноо хараад ингээ гайхаж байгаа. Тэгсэн чи охин зүгээр та өргөлжлүүл гэснээ тэндээс ингээ хэрэгтэй юм авчиад гараа авчичаа. Ээж нь болохоор тэгээд за би өргөлжлүүлчих чаа. Тэгээд одоо Аалма ингээд одоо юу болсон? Хөгжлийн бэрхшээлтэй ингээд үзэрийн муухай болсон ихчигээ аваад тэр хоёр мориндоо сундлаад одоо тэр гэрээсээ үүрт явж байгаагаар ингээд одоо үлгэр жаргаж байгаа юм л да.
Тэгээд яг хоо энэ body horror тэгээд аимшиг кино гэхээс илүү миний хувьд ийм сэтгэл зүйн триллер болон мелодрам юм болов уу гэж бодох гээд байна. За тэгээд энэ талаар одоо ингээд галс дэлгэрүүлээд ярьчий гэд бодлоо. За би тэгээд эхэнд нь хэлсэн шүү дээ. Эльвира муу, Агнес сайн ч юм уу? Агнес муу, Эльвира сайн. Эсвэл Агнес, Эльвира хоёрын юм байгаагийн учир нь ээж нь муу ч юм уу? Ингээд хин нэгнийг яг буруутгаад өнгөрөхөд айгүй хэцүү кино. Энэ кинонд одоо яг тийм уламжлалт бидний ойлголтын одоо үлгэрээ муу дүр те хорон санаатан гэсэн юм байхгүй. Хамгийн хорон санаатанд төгөхөөр нь бол ерөнхийдөө ээж нь байх гэдэг юм л та тий. За бачаа би бүр хамар маань үнэхээр болох байлаа. За тэгээ энэ кино бол ерөөсөө хорон санаатан болон баатрийн тухай кино биш ээ. За энэ кино одоо юуны тухай вэ гэхээр одоо миний бүх юугаараа ярьдаг видеогоор ярьдаг одоо эцгийн эрхт ёс гэдэг зүйлийн тухай л одоо үнэхээр гайхамшигтайгаар уран ёгтолж одоо символизмуудаар дүрсэлсэн л кино байгаа юм. Тэгээд эцгийн эрхт ёсон дотор амьд үлдэхийн тулд эмэгтэй хүмүүсээс ямар золиос шаардагддаг вэ? Ямар золиос гаргахыг хүчлэн тулгадаг вэ гэсэн асуултыг эндээс ингээ гаргачихж байгаа. За энэ ингээд эрт цаг үед энэ үед эмэгтэй хүмүүс ажил эрхлэх боломжгүй тий байгаа боломж нь тэгэл нэг одоо цэвэрлэгч шивгэгчин ч юм уу одоо ялангуяа ингээд өөрийн төрсэн нийгмийн зэндаанаас хамаарч ямар нэг ажил хийх хэрвээ доод зэндаанд төрсэн бол тариачин малчин ч юм уу тэрэмчин мэрэмчин тий шивгэгчин мивгэгчин ямар нэг ажил хийх хэрэгтэй дундаж юм уу дунджаас дээд давхаргад төрсэн бол эмэгтэй хүний ерөөсө цор ганц үүрэг нь одоо эрэгтэй гайгүй эрэгтэйд очиод үрүүд минь төрүүлэх. Тэгж чадахгүй бол тэр эмэгтэй ингээд өөрийнхөө мэддэг одоо амьдралыг алдах юм магадaltaй биш алдах нь баталгаатай тийм амьдралтай байсан. За энэ үед бол ингээ эмэгтэй хүмүүс хамгийн сайн тий айлын мөнгөтэй айлын ч юм уу тийм эртээ ураг барилдаж амьд үлдэх үгүй ингээ шийдэгддэг байсан үед бол ингээд өрсөлдөөн үүсэж байгаа. За тэгээд энэ өрсөлдөөнд ялахын тулд тэгээ бусад эмэгтэйчүүд бол ингээд чиний өрсөлдөгч дайсан. Тэгээд энэ өрсөлдөөнд одоо ялахын тулд чи өөрийгөө арилгах хэрэгтэй. Үгүй болох хэрэгтэй. Чи өөрийгөө чи болгодог бүх зүйлсээс татгалзах ёстой гэж одоо номлож сургадаг байсан. Тэгээд одоо энэ киноны хувьд ярихад те гоо үзэсгэлэн гэдэг зүйл бол ингээд өөрийгөө илэрхийлэх зүйл биш. Энэ бол ингээд гүйлгээний хэрэгсэл. Чи хөөхөн байж ижил гоо үзэсгэлэнгээрээ дамжуулан одоо эр хүний хамгаалтыг худалдаж авна. Түүнээс биш чиний гоо үзэсгэлэн чамд зориулсан чиний төлөө юм биш. Энэ кинонд гоо үзэсгэлэн гэдэг нь одоо бидний хэлдэг гоо үзэсгэлэнд гоо сайхан золиос хэрэгтэй гэдгийг яг шууд утгаараа харуулж байгаа. Энэ бол эмнэлгийн, энэ бол өвдөлт зовёртой, энэ бол ингээ хэрцгий харгас зүйл тий. Тэг ингээд кинон дээр харахад экстрим байгаа юм шиг боловч гэхдээ орчин үед бид нэр үнийг хийлгэсэн хിവэрэ байгаа юу гэвэл хിവэрэ байгаа. Бид нэр одоо сайхан харагдахын тулд биеэ хэрчүүлж байгаа, зүсүүлж байгаа, биендээ имплант хийлгэж байгаа, өөхөөс оруулж байгаа. Одоо ингээд хацраа өрүүлж байгаа, арьсаа татуулж байгаа. Тэгээ одоо энэ болгоныг буруутгах үнэхээр хэцүү. Би бол буруутгамааргүй байдаг. Би өөрөө ч гэсэн ер нь ингээд одоо хөхнийхэн хэлбэрийг жоохон өөрчлүүлэх үгүй юу гэж 3 жилийн турш бодож шийдвэрт хүрч чадахгүй амьдарсаар байгаа. Тэгээ одоо үүнийг яг буруутгах бас 100% тийм хэцүү асуудал ахгүй юу? Тэгээ үнэхээр өөрөө аз жаргалтай байгаад одоо мэс засал хийлгэхдээ өөрийнхөө сэтгэл ханамжийн төлөө хийлгэж байгаа бол бас үгүйхт хэцүү. Гэтэл энэ кинон дээр гарсан шиг одоо хин нэгэнд таалагдахын тулд эсвэл хүлээн зөвшөөрөгдөхийн тулд эсвэл хайрлуулахын тулд заавалчгүй
ямар нэг зүйлээр тэр тусмаа гоо сайхнаараа хариу барих ёстой гэж итгэсэндээ одоо гоо сайхнаа гүйлгээний хэрэгсэл болгож ашиглахын тулд ямар нэг байдлаар одоо өөртөө ингэж мист хүргэснээрээ тэр нь магадгүй яг өөрийнх нь хүссэн шиг үр дүнд хүрэхгүй байгаа учраас дараагийн зүйлээ би одоо хийх хэрэгтэй гэсэн тийм тойрогт орчихдаг байж магадгүй тий. Одоо Эльвира чинь би хамраа засчих юм бол болчихно гэж утсан. Тэгтэл хамраа засаад болоогүй. Тэгээд хорхоо өндөг залгисны дараа дараачийн дараа би ингэчүүл одоо ингээд ханхуугийнхаа хайрыг булаана гэдэл ингээд яваад байна штэ. Яг тэрэн шиг одоо өөрийгөө ингээд хайрлаад хин нэгэнд ингэж таалагдахын тулд биш хин нэгэнд таалагдахын тулд өөрийгөө өөрчлөөд байхаар за нэг нүдэн анзлуулчих гэсэн. Нүдэн анзлуулсан чинь юу маань хамар маань нэг болчлоо гэд хамраа анзлуулсан чинь уруул маань нэг өшөлчлөө. Уруулаа анзлуулсан чинь хөх маань нэг өшөлчлөө гэд одоо ингээд нөгөө засаг юу ингээд гоо сайхан донтсон хүмүүс агиух байдаг штэ. Бүх юма засцсан. Ингээд нөгөө хүмүүсийн гоё гэж л боддог бүх юмыг хийлгцэн тий. Тэгсэн мөртлөө тэрнээсээ ингээд аз жаргал таашаал ханамж авдаггүй зүгээр л маш их мөнгө болон цаг хугацаа өөрийн эрүүл мэндээр тоглосон хүмүүс байдаг шүү дээ тий. Тэгэхээр ингээд тэр талаасаа бол бас мэс засал хэцүү. Тэгэхээр ингээд яг энэ хоёрыг ялгаж ойлгох айгу чухал байгаад байгаа. За ингээд кино руугаа буцаад оръё л та. За тэгээ би ингээд нөгөө дөнгөж эхлэх үед нь юу яасан те дурдчихсан. Агнесийн ингээ мөрөөдөл нь хамгийн ихний мөрөөдөл нь болохоор яг өөрийгөө мөрөөддөг гэсэн ханхуудаа хайрлуулж байгаа хта өөрийгөө тэр жирийн үеийнхээс хүрхэн ч гэсэн танигдах үзсэн хамар нь өөрийнхөө өвс нь өөрийнхөө сонирхол нь өөрийнхөө хувцс нь өөрийнхөө бие нь өөрийнхөө тэгээд ханхуудаа гологдоод Агнестай ингээ харьцуулагдаад ихснийхаа дараа болохоор өөрийгөө Агнес шиг болгож төсөөлж ийж би тийм болж байж л ханхууд ч юм уу хин нэгэнд ингээ хайрлуулах юм байна гэдэгтээ бат итгэлтэй болсон. Тэгтэл энэ одоо мэдрэмж бидний хувьд хичнээн танил үлээ тий. Би ухраас л ингэж чадахгүй байна. Би одоо тэрэн шиг болчих юм бол би одоо Белла Хадид шиг болчвол Ким Кардашиан шиг болчвол би амжилтанд хүрнэ. Би надад илүү олон карьер нээгдэнэ. Миний араас илүү олон эрчүүд гүн. Би одоо илүү баян хүнтэй ч юм уу намайг хайрладаг байгаа юм хайрладаг хүнтэй суунч гэдэг юм уу. Тэ? Одоо энэ Ким Кардашианы одоо яг юм хуулбарууд одоо ингээд дэлхийд даяар болж штт. Ингээд нүүрнийхэн хэлбэр нь одоо ингээд сүүлийн одоо 10-аад жилд ялангуяа ингээд үндэстэн ястнуудын ялгаа ингээд гоо сайхны стандартд алга болж эхэлж байна гэж үзэж байгаа байхгүй юу? Одоо Аз хүмүүсийнх бол ингээд нүдэн жижигвтер хамран автгар ч юм уу одоо Африк хүмүүсийнх бол юм өргөн хамартай ч юм уу тий ингээд Европ цагаан арьстай хүмүүсийнх бол арьсан нэм ягаан суурьтай цав цагаан арьстай байдаг ч юм уу. Одоо тэр болгон ингээд бүгдээрээ ингээд нэг юниформ руу ороод Кардашиан маягийн цомбой сууруултай тэгшин жижиг амартай одоо юм дээшээ өргөцсөн жоохон жартгар юм одоо бүлсэн самар хэлбэрийн нүдтэй тэгээд ийм боронзон арьстай маш том хөхтэй төм бөхстэй тэгтээ маш нарийнхан бэлхүүстэй ийм байхад одоо ингээд арьс өмнөөс гарал үүслээс хамаарад одоо ийм төрх рүү явдаг болчихсон гэд тэ ийм төрхийг байрж ирж одоо засвар хийлгдэг болсон гэд тэр бол ингээд хамгийн хүсэмжит гэж бодсон эмэгтэйтэйг адилхан болохын тулд өөрийгөө устгаж байгаа өөрийнхөө ондоошил өөрийнхөө хувь хүний онцлогийг устгаж байгаагийн нэг шинж ахгүй юу. Тэгэхээр ингээд өөрийгөө байгаагаар нь хайрлаж чадахгүй учраас өөр хүн болоод хуурчих юм бол би хайрлуулна хүлээн зөвшөөрөгдөн хамгаалалт наад жаргалтай байна гэсэн итгэл тэнд ингээд явж байгааг энэ кино ингээд дүрсэлж байгаа юм. Тэгээ энэ одоо мөрөөдлийн дүрслүүд бол маш одоо миний гар бол маш ухаалаг сонголт болсон байсан. Тэгээд эцэст нь одоо тэр ханхуу ингээд эргээд ингээд хамгийн сүүлд нь одоо тэр нэг үзшгүй муугаа болцсон байхад нь ингээд өөрөөс нь ингээд мөрөөдөлт нь ингээд хаяад явж байгаа нь болохоор одоо манай Эльвира болохоор цаашид би ингээд эр хүний ч юм уу хин нэгэнд хүлээн зөвшөөрөх гэж хин нэгэнд таалагдах гэж хичээхгүй хүсэхгүй одоо би энэ бүхнийг ингээд хаялаа гэсний одоо ингээд одоо дохио дүрслэл ахгүй юу. За тэгээ өөр нэг бас ярмаар байгаа сэдв нь болохоор
Одоо Эльвирагийн ээжийн хэлжсэн дотоод гоо үзэсгэлэн за гадаад төрхөө гоо дотоод гоо үзэсгэлэнтэйгээ одоо ижилсүүлэх хэрэгтэй гэсэн яриа. Тэгээд үнэхээр маш их хичээсний эцэст Эльвира гадна талаасаа гоо үзэсгэлэнтэй болсон ч гэсэн дотор талаасаа өтөж ялзарч тэ өвдөж эхэлсэн. Хүмүүс гадаад гоо үзэсгэлэн гэж маш их ярьдаг мөртлөө тэгтээ өөрийгөө чив чимээгүй устгаад гаднаасаа л үзэсгэлэнтэй байх юм бол тэ хүмүүс харин ч илүү магтдаг штэ. Магтдаг. Одоо нэмэгтэй хүмүүс өөрсдөө ч гэсэн эрэгтэй хүмүүс ч гэсэн одоо эмэгтэй хүмүүсийн жинг маш их тэ одоо шүүмжилдэг, доромжлох, шинж болгодог, тарган, бүдүүн, биедээ арчаагүй, суул тавьчихсан одоо тэ хоолтойч зохицуулж чадахгүй, өөрийнхөө биеийг авч чадахгүй явдаг жорлон баасныг үзээч гэдэг юм. Тэ одоо өнгөрсөн 100 намайг бикинидээ зураг Instagram дээр хийсэн чинь намайг ингээд огт танихгүй эрэгтэй хүн комент үлдээчихсэн байхгүй юу? Өөрийгөө хайрладаггүй, биедээ арчаагүй эмэгтэй байна да гэсэн. За тэгээд тэр зураг нь болохоор миний яг хэвийн л одоо би болохоор яг дэлхийн хаанч очсон яг хэвийн дундаж өндөртэй 165, миний жин 60 кг, 60-аас одоо 64-ийн хооронд хэлбэлцдэг. Яг дундаж өндөртэй би одоо Хятадд очсон ч бай, Америкт очсон ч бай, Англид очсон ч бай, тэ хаанч очсон бай ерөнд алтан дундажтай ордог. Тэгээд одоо үлгүүрээс би дандаа M буюу medium гэсэн арц мартай хувцас авахд надад дандаа таардаг. Тэгэхээр би ингээд яг дундаж биетэй эмэгтэй гэсэн үг. Тэ илүүчгүй дутуучгүй. За миний гидс бол тийм хав хавтгай амар нарийнхан тайлтай бол биш. Би бол амттай эмэгтэй төртэй учраас миний гидсэн дээр 2-3 давхар гоох байдаг. Тэгтээ би бол байнга тасгал хийдэг, хоолтонд анхаардаг. За байнга гүйдэг. Би яг одоо гараад гүйсэн ч гэсэн 21 км буюу хагас марафонд гүүхээр одоо юу гэдэг нь атлетик. Тэ миний надад ямар нэг ужиг өвчин байхгүй, муу зуршил байхгүй. Би одоо ингээд цоо ирвэл одоо миний одоо нөгөө BMI ч юм уу тэ тэднэр хүртэл цоо ирвэл шинжилгээ өгөхөд бараг бүх юм маань цоо ирвэл гардаг. За тийм байхад биедээ арчаагүй өөрийгөө анхаардаггүй хүүхэн байна гэж хэлсэн тэр залуу болохоор өөрөө ямар байсан бэ гэхээр одоо ингээд цамцсныхын товч нь яг гүзэндээ ингээд задрах гэж байгаа. Ингээд цүдээсэн гүзэн ингээд төрсээр байгаа цамцсныхын товч нь ингээд задрах гэж байгаа зураг хийцэн залуу байсан л та. Тэгээ тэр ингээд бүр үнэхээр хоржоонтой. Тэр залуу одоо ингээд биедээ арчаагүй гэж намайг хэлж байгаа тэр залуудаа би ингээ хоёлаа уралдъя гэх юм бол тэр залуу яг үндэ 3 минут байдгаа 2 минутад 1 минут гүйж чадахгүй бахартаад унна. Намайг тэнд ингээд 2 цаг гүйж яхад тэр залуу 1 минут ч гүйж чадахгүй гэдэгтээ за болио 5 минут гүйж чадахгүй гэдэгтээ би бол бүр ингээд бараг амнасаа тавиад барихад бэлэн. Яг ингээд биеийг нь харахад бол яг тийм байна. Тэр ингээд магадгүй яг ихэнх дундаж монгол ирчүүдийн адил маш их арх уудаг, тамхитдаг одоо өөх тостой хоол идэж нойр булчирхаагаа өвтгдөг ч юм уу. Тийм л залуу харагдаж байгаа. Гэтэл тэр залууд огт танихгүй, өөрт нь хамаагүй те тэнд өөрөө аз жаргалтай ингээд гэр бүлтэй эмэгтэй бикинидээ зураг оруулсны төлөө одоо миний биеийг ийм байна, тийм байна өөрийнх нь харцсан таалагдахгүй байсны төлөө арчаагүй биедээ анхаардаггүй, хайхрамжгүй, эрүүл мэндэд санаа тавьдгүйгээр нь доромжлох ингээд одоо audacity гэдэг аа шүү дээ. Одоо ийм өөрийгөө их юмд ботсон зан тэр ингээд хэрэгтэй төрөөд нь шүү дээ, тий. Өөрийгөө толинд харахгүй бежиж тэнд байгаа эмэгтэйг одоо ингээд секс символ шиг Ким Кардашиан шиг бэлхүүстэй байгаагүй төлөө тэнд ингээд юу байгаа тах өөрийнхөө үзмжинд харуулж ингээд намайг гоочлох ингээд эрх мэдэл байгаа гэж тэр хүн бодоод байна шүү дээ, тий. Яг тэр байхгүй юу? Яг тэр. Одоо ингээд эмэгтэй хүнийг илүүдэлжинтэй байна, ийм байна, арчаагүй байна, тур гэдэг. Гэтэл эмэгтэй хүн ер нь бол
таргалах хандлагатай байдаг. Яагаад гэхээр бидний эстроген даавар бол угаасаа өөхийг ингээд цуглуулах сонирхолтой даавар. Эстроген даавар ялангуяа бид нэр одоо хүүхэд төрүүлдэг учраас аль болох өөхөө нөөцлж авах туфтаа эмэгтэй хүний бие. Дээрэс нь одоо өндөр өвчний үйл ажиллагаа хэвийн явагдахын тулд тодорхой хэмжээний өөхөн давхар эмэгтэй хүнд байх хэрэгтэй байдаг. Эрэгтэй хүний хувьд бол бид нарыг бодоход өндөр тестостеронтой учраас одоо өөхийг хамаагүй хурдан шатаана. Хамаагүй хурдан булчин одоо ургана. Та нар ингээд хэрвээ жимд явж үтсэн бол анзаарч байсан байх. Эмэгтэй хүн 3-4 сар бэлтгэл хийгээл байна, хоолоо зохицуулаад байна, тууштай байна. Гэтэл нэх сүртэй үр дүн гарахгүй. Гэтэл бомбоосон залуу орж ирээд эхний 1 сарда тууштай явхад тэр амар хүлэрж агаад нөгөө амар цулцаас өөхөн багасчдаг. 2 дахь сараасаа бүр ингээд яг биеийн галбар нь тодроод эхэлдэг. 3 дахь сараасаа булчин ярцаагаад эхэлдэг байхгүй. Байгалийн өгөгдлөөр эрэгтэй хүмүүсийн одоо булчинтай байх өөхөө шатаах нь тийм сайн. Тэгэхэд эмэгтэй хүн хажууд нь ямар ч өөхгүй чанга биетэй байхын тулд асар их хүчин шармаалт гаргах шаардлага гардаг. Эрэгтэй хүн тарган байхын тулд эмэгтэй хүн жингээ барьдаг шиг их хичээн шармаалт гаргах хэрэгтэй гэсэн. Эмэгтэй хүнд одоо өөхлөг одоо махлаг байх одоо хад өөрийгөө өмөөрөх шалтгаан байдаг бол эрэгтэй хүнд өөрийгөө тарган байгааг өмөөрөх шалтгаан маш бага. Үнэхээр л ямар нэг төрлийн одоо ужиг өвчгүй бол ямар нэг даавраас ч юм уу болж таргалаад байгаа биш бол тэр яг цэвэр тухайн хүний амьдралын хэм маягаас болж таргалж байгаа. Гэтэл өөрийнхөө жинг тоохгүй тэг өөрөө маш амархан турж болохоор байхад тэр тэгж чадахгүй мөртлөө эмэгтэй хүнд асар өндөр шаардлага тавьж байгаа. Тэгээ үүндээ болохоор нэг эрүүл мэнд гэсэн нэг айхтар гой шалтгаан. Чиний эрүүл мэндийг бодож ийн гэд. Тэгтээ эрүүл мэндийг нь тэгж хайрлаад байгаа эрчүүд тураад бүр ингээ ясаарс болоод эхлэхээр нь магтаад байдаг. Гой байна, эрүүл байна, үзэсгэлэнтэй байна. Гэтэл хит туранхай байх чинь хит тарган байхтай яг адилхан хортой байхгүй юу? Тэнд одоо тураал шимт хичээлийн дутагдалд орсон эмэгтэй хүний дотоод ингээ шүүрлийн булчирхай, дааврын үйл ажиллагаа, өндөр хүчний үйл ажиллагаа одоо бүх зүйл нь доголдож эхэлнэ. Тэнд тэгээд сарын тэмдэг нь одоо ингээ тасалддаг болно. Тэнд чинь цус багталтай явагдана, одоо үсэн унна, шүдэн унна, явандаа ингээ дотор эрэхтнүүдэнд ороотолд орно. Тэгээд гоо сайхны стандартад таарахын тулд ингээд өөрийгөө зовоож, хоолоо сойж, тураалтай хэвийнээс доошогоо тураалтай байдаг эмэгтэйчүүд маш олон. За тэгээ үүнийгээ бид нэр ингээд манай нийгэм glorify буюу ингээд дахин шүтдэг учраас бид нэр нийтээрээ тураалтай байдлыг гоё гэж боддог. За ингээд хүмүүсийн шүтээд байдаг K-pop одуудыг хар ихэнх нь тураалтай, ир эмгүү тураалтай. Тэд нар бол туранхай биш байхгүй юу? Тураалтай. Хэвийн хэмжээнээс байж болоогүй тураалтай. Тэдний ингээд дайтыг нь харал та. Өдөрт нэг өгөрцөө, нэг кимбаб иддэг ч гэнэ үү те. Тэгсэн мөртөө тэд нар ямар их тасгал хөдөлгөөн хийж, бэлтгэл хийж, бүжиглэж, дуулж те тайзан дээр 2-3 цаг дуулж бүжиглдэг үлээ. Та нар зүгээр караокед дуулж явахдаа 2 дуу дараалж дуулаад бүжиглэх гээд л үзэлтэй. Тэгэхэд яаж амсгаадаж ядардаг вүлээ. Гэтэл тэр хүмүүс 2-3 цаг өдөр болгон аялан тоглолтоор явж байгаа л ингээл өдөр болгон дуулаад бүжиглээл ингэж байгаа. Тэгсэн мөртөө тэрэндээ таарсан хангалттай шимтжээл авахгүй нэг өгөрцөө нэг аяг тараг ч юм уу нэг кимбаб идээд ахаар тэр хүмүүс яаж ирүүл байх юм. Тэгээ тэр хөл гарыг харал та. Тим имийг бид нар ингээд гоё гээд одоо өөрөө өөртөө газлайт хийгээ ойлгуулсан биз дээ. Тэрийг ирүүлэх гээд ойлгуулсан биз дээ. Тэгтэл тэр чинь ирүүл биш шүү дээ. Тэр ингээд цаашдаа яач жисэн эрүүл мэндийн ямар нэг нөлөө гарна. Гэтэл гоо сайхан гэсэн нэрийн дор гоо сайхан дотор эрүүл мэнд гэдэг үг авчулчаад эрүүл мэндээ тэнд алаад байхад эрүүл мэндээ алах юм хийгээд байхад бид нар хөөхөн л байгаа бол ингээд алгаад тушаал мундаг байна, гоё байна, өөртөө арчаад байна, ста болж байна, үлгэр жишээ байна, сурыг гэл бид нар тэгдэг штеп. Яагаад тэгэхээр энэ нийгмийг тогтоочихсан дүрмийг гаргаж байгаа хүмүүс нийгэм гоё гэж байгаа байхгүй.
За тэгээд сүүлийн үед би бас нэг юм уншлаа. Одоо ингээд фашизм буюу те одоо ер нь ингээд барууны ертөнцид Америкт одоо ер нь шинэ үеийн нео фашизм ер нь үүсэж байна штэ. Бид нэр одоо ингээд дэлхийн 2 дугаар дайны үед германчуудын одоо хийсэн зүйлийг бид нэр яг одоо ингээд 2026 онд нүдэрээ ингээд гэрчлээд байж байна. Америкчууд одоо бусад одоо үндэстний хүмүүс ч юм уу те цагаачтад заримдаа гэхдээ өөрийн иргэдтэй өөр арьс өнгөтэй арьстай өөрийн иргэдтэй яаж хандаж ялгарлан гадуурхаж байгааг тэгээ цагаан арьснууд нь яаж байгааг бид нэр яг өөрсдийнхөө нүдээр ингээ харж байна. За фашизм тэгээд ингээд дэлхийн хамгийн хүчрхэг зах зээлтэй улс учраас одоо ингээд Америкийн ингээд ямар нэг одоо Америкийн улс төрийн байдлыг бусад улсууд дагах хандлагатай байдаг. Америкчууд ингээд илүү зоригтой болоод фашист, расист юм яриад эхлэхээр бусад орны фашист, расист хүмүүст нь зориг ороод тийм хүмүүс нь бас илүү их дуугарч эхлээд одоо санал манал өгөхдөө бас тийм намуудад тийм хүмүүст саналаа өгөх ингээ хандлага нэмэгддэг. Тэр нь Европт ч тэр Австралид ч тэр тэ Японд ч тэр ингээд хажиглагдчихж байгаа. За ийм фашизмын үед яадаг вэ гэхээр одоо энэ фашизм, расизм гэдэг юм чинь бүгдээрээ бас мисожини болон тэ эмэгтэй хүнийг үзэн ядах юмтай ингээд холбогдчихдог. За тэгээд энэ бүхэн холбогдохоор яадаг вэ гэхээр одоо фашизмын үед ирчүүд буцаад ингээд эрх мэдлийг тэ алдсан эрх мэдлээ олж авч эмэгтэйчүүдийг дарлахыг хичээнэ. За тийм ингээд хууль тогтоомжууд гарч ирнэ. Одоо ингээ Америкт ингээд юу мөг тэ абортыг хориглож эхлээд ингээд салт малтын хууль ингээ өөрчлөгдөд эхэлж байгаа. Тэгээд буцаад ингээ эмэгтэйчүүдийг хүчээр ямар хэцүү юм бэ? Уучлаарай. Эмэгтэйчүүдийг хүчээр захирах гээд эхлэх үед одоо эмэгтэйчүүдийн тасан зохицох тэ одоо ингээд coping mechanism гэж хэлж байгаа. Тасан зохицох, амьд үлдэх арга нь болохоор бас ингээд тодорхой хэмжээнд ингээд эрэгтэйчүүдэд ингээд таалагдах эрэгтэйчүүдийн аргыг олох тэ өөрийгөө өөрчлөх болж эхэлж байгаа. Тэгээд энэ үед ямар тренд үүсдэг вэ гэхээр фашизмын үед, расизмын үед эмэгтэй хүмүүс маш тураалтай жижигхэн болж эхэлдэг гэж байна. За тэгээд тэр нь юугаар эхэлдэг вэ гэхлээр эхлээд entertainment-аар эхэлнэ. Entertainment дотор нь кино, дуу, одоо хувцс загвар, тэ инфлюенсерүүд орж эхэлнэ. Гівгэнд одоо огцон туранхай ийм хүмүүс дэлгэцэн дээр маш ихээр гарч эхэлнэ. За одоо энэ сая ингээд Wicked киноны Ariana Grande, Cynthia Erivo, тэгээ Michelle Yeoh ч юм уу тий. Бүх хавиргын зүгээр зогсож байхад ингээд биеийнхэн бүх хавирга байтугай цээжнийх нь яснуудыг ингээд цээжнийх нь дээд хэсгийн хавиргуудыг ингээд тоолж болмоор мөрнийх нь яс нь ёрдоцсон тий. Тим зүйлийг одоо маш олноороо ингээд жүжигчэд гівгэн тураад эхэлж байгаа. За тэгээ тим зүйлийг үзэж байгаа ялангуяа одоо өөрийн гэсэн шийдвэр гаргах чадваргүй залуу охид бол тэнийг ингээд шууд өөртөө шингээж аваад энэ зүйл бол гоё гэж итгээд турж эхэлнэ. За тэгээд фашизм, расизмын үед тий одоо ирчүүд ингээ хүчээр ингээ эмэгтэй хүнийг дарж авч байгаа үед яагаад эмэгтэйчүүд ингэж тураалтай болох мод гарч байгаа гэхээр тураалтай ядруу давжаа эмэгтэйчүүд одоо үзэлцэж чадахгүй. Өөрийнхөө эрхийн төлөө тэмцэж чадахгүй. Нэр аимхай одоо хүч муутай болсон байна гэж үздэг. Тийм учраас яг одоо ингээд маш их тураалтай, бүр ингээ асар их тураалтай хүмүүс бүр их дэлгэцэн дээр чинь гарч ирнэ. Тэгээ үүнийг гоё гэж чамд сурталчлана. Ийм байхгүй бол чамд одоо үнцэн те ингээд байхгүй. Чамд ингээд чи хүсэмжит биш. Чи бол ингээд те тарих угаалт маш ихээр явж эхэлнэ. Тийм учраас би бол харин эсэргээр режимд яв. Одоо тасгал хий, бие хамгаалах урлагаар хичээл те булчинтай бол гэж те сайн идэж ав. Сайн ирүүл бай гэж бол зөвлөмөр байдаг. Тэгээ яагаад тэгэхээр одоо энэ кинон дээрээс харлаа штэ. Эльвира яг тэр ирчүүдийн зохиосон дүрмээр тоглосон. Ирчүүдийн зохиосон дүрмээр ирчүүдийн гоо үзэсгэлэнгийн стандартад одоо нийцхийн тулд Эльвира өөрийнхөө эрүүл мэндийг үгүй хийсэн. Тэр одоо хөл дээрээ зүгээр гიშгэж явж чадахгүй. Хоёр хөлөө тайраа хайцсан. Тэр хол явж чадахгүй. Гиз дотроо үт залгаад
одоо дотор ходоод гиз бүх юм будаалгаа хийцэн. Тэр шүдэн хуурхаа ойлгохтой юм идэж чадахгүй. Хамран дайли сайн амьсгалж чадахгүй. Үснэ халцарсан. Толгоонд арна. Тэр ингээд хинч биш болсон. Яагаад тэгэхээр ирчүүдийн одоо одоо миний яриад байдаг pick me гэж ярьж байсан намайг сонгооч. Энэ кино бол яг тэр чигээрээ утгаараа pick me эмэгтэй амьдралыг харуулж байгаа. Энэ кинонд Эльвирач pick me, Агнес pick me, Ребекач одоо Эльвирагийн ээжч pick me. Энд нэг л pick me биш эмэгтэй байгаа нь Альма буюу одоо хамгийн бага дүү. Тэгээд одоо Эльвира болохоор яг pick me байснараа эмэгтэй хүнд ирдэг төгсгөлийг дүрсэлж өгч байгаа байхгүй тий. Ирчүүд одоо ер нь хэлдэг чи сайн эмэгтэй байх юм бол чи дуулууртай байх юм бол чи ингээд эр хүнд бүх зүйлээ зориулах юм бол чи аз жаргалтай байна. Ер нь хурч одоо чамайг хайрлаж хамгаална гэдэг. Тэгээ чи өөрийгөө өөрчил. Үүний тулд чи өөрийнхөө байж болохгүй. Чи үзэл бодолтой байж болохгүй. Чи чанга ярьж болохгүй. Тэ? Чи одоо ингээд нөхрийнхөө эсрэг зөрчиж болохгүй. Чи өөрийн гэсэн амбицтай байж болохгүй. Чамд өөрийн гэсэн юу ч багсгүй. Чи өөрийнхөө биеийг, өөрийнхөө бие дотор байгаа зүйлийг, өөрийн оюун ухааныг эр хүн болон одоо бусад хүмүүст найр тавьж, гэр бүлдээч гэдэг юм уу, найр тавьж өг. Өөрийнхөө биеийг ингээ өөрчилж ингээ хэвэнд цутгаж одоо эр хүмүүсийн одоо таалагддаг хэвэнд цутга. Тэгээ өөрийнхөө бодлыг эр хүний юу гэж гоё гэж ботсон зүйлээр дүүрэг. Тэгээ чи ингээ зүгээр эр хүний хүсэл мөрөөдлийг шингээсэн ваар болж хувир. Тэдний хүсэмжид ваар болж хувир. Дотор нь ингээд эр хүн өөрийн хүссэн юм ингээд дотор нь хийдэг тийм л сав болж хувир гэж байгаа байхгүй. За тэгээд хувирчих юм бол би аз жаргалтай болчих юм байна гэж Эльвира болон үе үеийн эмэгтэйчүүд бодож байсан. Гэтэл тэгээ чи амьд хүн биш юм бол чи ямар нэг эд хэрэгсэл юм бол хогшил юм бол эр хүний өмч юм бол чимэг зүйлт юм бол чамайг зүгээр ашигладаг, хэргэлдэг, эдэлдэг. Энэ бүхний дараа чамайг эвдэрхэд, чамайг нуурхад, чамайг гимтгэхэд яадаг вэ гэхээр зүгээр л гаргаа хийчихдэг. Дараачийн шин загварыг олж авах билээ. Ягаад гэвэл эд зүйл үргэлж дараагийн шин загвар, шинжлэгдсэн загвар хүний гар хүрээгүй цоо шин зүйл байж идэг. Тэгээ Эльвират ч гэсэн яг ийм зүйл болсон. Тэр бүх зүйлийг зөв хийсэн байхгүй. Ирчүүдийн дүрмээр тоглосон, гаргасан дүрмээр нь өөрийгөө арилгасан, өөрийн эрүүл мэндийг хайсан. Эр хүн таалагдахын тулд өөрөөсөө татгалцсан. Гэтэл эцэст нь тэр охин юучгүй хоосон хоцорсон. Юучгүй хоосон байтугай хохироод хоцорсон. Тэгээд амьдрал дээр ч гэсэн pick me эмэгтэй болгоныг ийм хувь тавилан хүлээж идэг. Яагаад тэгэхээр одоо патриархи буюу эцгийн эрхт ёс. Тэгээ эцгийн эрхт ёсонд итгэдэг ирчүүдийн хувьд эмэгтэй хүний залуу насгаа үзэсгэлэн хоёр л одоо тэднийг жаахан одоо хэрэгцээтэй болгож харагдуулж байгаа. Чамтай аятайхан харьцаж байгаа цорын ганц шалтгаан нь чиний гоо үзэсгэлэн болон залуу нас хоёр байгаа. Тэгээ залуу байхад, хөөхөн байхад бол патриархи хэцүү санагдахгүй. Ирчүүд гоё санагдана. Ирчүүд чамтай сайхан харьцаж байгаа. Чамд гоё юм авч өгч байгаа. Чамайг хүндэлж байгаа, хайрлаж байгаа, хамгаалж байгаа. Гэтэл яач чичигээд хүн яач чарчаатай байгаад хорвоогийн жамыг дийлээд хөвгшрэлтийг сүрж зогсоод үхэл хөвгшрэл хоёроос зүхтааж чадсан хүн байхгүй. Чи дэлхийн хамгийн гоё хүүхэн байсан ч гэсэн чи хизээ нэг цагт хөвгшрэнэ. Хөвгшрөхөөр үргэлж хөөрхөн илүү гоё юмхтэй гарч ирнэ. За тэгээд чи патриарх ирчүүдийн дэргэд аюулгүй гэж бодсон бол би нэгэнд сонгогдсон бол pick me намайг сонгооч сонгогдчихсан бол би аюулгүй гэж бодож байгаа бол тийм ирчүүдийн дэргэд сонгогдлоо гэд чамайг ашиглаж дуусаад залуу нас чинь байхгүй болоод гоо үзэсгэлэн чинь гундаад ирэхин цагт чамайг зүгээр л батсан үрийн шингэнэ харцсан цаас шиг чамайг зүгээр хаяхал байхгүй. Яг Эльвира шиг тэгээд өөрийнхөө хувь тавиландаа гомдоод ганцаараа хоцорно гэсэн үг. Тэгэхээр ингээд pick me байхын аюултай талыг яг энэ киногоор харуулж байгаа.
За тэгээд Алма Эльвира хоёрын ээж бол Ребека бол бүр яг ингээд сонгодог бүр ингээд туйлтаа хүрчихсэн пикми. Тэгээд тэр болохоор ингээд яг нөгөө male centered woman буюу эр төвтэй эмэгтэй. Түүний бүх үйлдэлтэй бүх гаргасан шийдвэр зөвхөн эр хүний төлөө, эр хүн таалагдахын төлөө байдаг. Түүндээ огтоо ашигладаг. Эльвирагийн одоо эрүүл мэнд, Эльвирагийн ая тух, Эльвирагийн аз жаргалаас илүү эр хүмүүсийн одоо тав тухтай байдал түн чухал байсан. Хамгийн эцэст нь одоо тэр охин нь тэнд хоёр хөлөө тайруулчаад өөх гэж байхад тэнд эрэгтэй хүний одоо эргэтэнг одоо хөхөх нь илүү чухал гэж харуулж штэ. Мэдээж бодит амьдрал дээр тийм байхгүй. Гэхдээ энэ бол одоо символизм тий. Тэгээд охин нь за та үргэлжлүүл гэхэд юу ч болоогүй юм шиг тийшээ үргэлжлүүлж байгаа. Тэгээд Алма хичээгээ тэндээс аваад явж яах гэдэг нь. За тэр хоёр охин ээжигээ одоо тий male centered ээжигээ тий эр төвт ээжигээ буюу эр төвт байдлаа өөрсдийнхөө одоо нөгөө хүмүүжлээ өөрийнхөө сурсан мэдсэн зүйлсээ тий ард хайж гин ардаа хаяад тэд нэр ингээд цоо шүнийг эхлээд явж гин гэсэн символизм. Та гэхдээ Эльвира байх уу Алма байх уу гэдгээ яг энэ кинон дээр өөрөө шийдэх гээд байгаа байхгүй юу? Эльвира бол тэр одоо патриархийн дүрмээр тоглоод өөрөө асар их хизээч одоо юу ахгүйгээр хизээч сэрхэхгүйгээр хохирсон тий трама авсан тэрнийхаа дараа энэ бүхнийг үннийг ойлгосон дүр байгаа. Алма болохоор бусад хүмүүсийг хараад анзаараад тэгээд өөрөө дүнэлт гаргаад хохирохоос өмнө шийдвэр гаргаад одоо энэ патриархи болон эр төвт байдал тий пикми байдлаас татгалзаад явчихсан хүн болж байгаа. Тэгэхээр энэгээрээ танд ингээд хэлээд байна шүү дээ. Та Эльвира баймаар байна уу? Алма баймаар байна уу? Эсвэл одоо хин Ребека баймаар байна уу тий? Ребека шиг тий зөвхөн эр хүмүүсийн өврийг дулаацуулаад тий эр хүний хүнд жаахан ч гэсэн таалагдж ил байвал өөрийгөө өмнө цэнтэйгээр мэдэрмээр байна уу? Эльвира шиг хохирчоод юу чгүй болчоод нэг юм ухаармаар байна уу? Алма шиг эрүүл сарвал дээр ухаармаар байна уу? Эсвэл Агнес буюу өмсгөлжин шиг баймаар байна уу? За үлгэр олвол үлгэр дээр өмсгөлжин амар сайхан даж жаргадаг. Гэтэл энэ кинон дээр ханхуун тэгтэл ямар хүн байсан бэлээ бид нэр ингээд зөндөө харсан шүү дээ. Тэр ингээд найзуудтайгаа эмэгтэй хүнийг зүгээр ингээд онгон хайлсмаас эсвэл янхан гэж ярьдаг. Янхан гэдэг үгийг ямар ч одоо юугүйгээр тий ямар ч бодлохгүйгээр хэлдэг. Дээрэс нь одоо бэлгийн замын халдвартай өөрөөр хэлбэл халдвар төвчөнтэй. Өөрөөр хэлбэл тэр ингээд маш завхаа. Одоо Агнесийг тэр тий хизээч хайрлахгүй байхгүй юу? Агнес бол юу вэ гэхээр зүгээр одоо бэлэг тэмдэг. Би бас өмнө хэлжсэн тий хамгийн үзэсгэлэнтэй бүсгүйг өөрийн бодлох нь эр хүний хувьд одоо өөрийнхөө эгог хамгаалах те бусад ирчүүдтэй гайхуулах өөрийнхөө нэр төрийг те зиндаага тогтоох хэрэгсэл байдаг. Тэрэн шиг одоо өмсгөлжин бол энэ үлгэр дээр те ханхуудаа хайрлуулах биш тэнд зүгээр хамгийн нууцлаг үзэсгэлэнтэй олонний анхаарлыг татсан хамгийн гоё бүсгүйг л ханхуу өөрийн болгосон гэсэн нэртэй. Яг уу Агнесийн хувьд бол одоо ингээд хөрөнгө мөнгөөр гачигдах юмгүй аюулгүй байдалд орчиж байгаа. Хамгаалагдсан. Тэгвэл тэр нь зөвхөн ингээ махан биеинч биш. Санхүүгийн хувьд хамгаалтанд орсон. Гэтэл махан биеийн бол тэнд аюул төрчихсөн шүү дээ. Ханхууч нь бэлгийн замын халдвар төвчтэй. Одоо тэр өвчнөө бол өмсгөлжинд халдаана. Тэр бол ингээд угаасаа юу гэдэг юм. Эргэлзэх асуудалгүй. Дээрэс нь одоо тэр ханхуу бол маш бүдүүлэг өөдгөө хүн байсан. Тэр явандаа одоо өмсгөлжин зодод цогтөг ч юм уу те бие махбод хүчрхэлдэг те хүчинддэг байж болно. За тэгээд сэтгэл зүйн хувьд бол ярих юм байхгүй. Тэр хүн бол амар их мэдлэгтэй түнтэй хариуцлага тооцох юмч байхгүй. Тэгээд одоо өмсгөлжин өөр хүмүүстэй явж ялаа ч гэсэн яач чадахгүй. Тэгээд өмсгөлжин ялсан юм шиг боловч яг үнэндээ тэр ялаагүй. Бас л ингээл патриархийн дүрмээр тоглосон учраас өмсгөлжин ч гэсэн хохирно. Тэ үхэн хатан Эльвирагийн яг ингээ бараг үхээд тэмцсэн тэ тэр хоёрын одоо ингээд тэр хоёрын ч биш
Тэр улсын бүх эмэгтэйчүүдийн ингээд намайг сонгооч гэд сонгогдох гээд ингээд хамгийн дээр нь заларсан байгаа тэр одоо шагнал те дээдийн шагнал нь ердөөл нэг одоо халдвар төвчтэй өөдгүү хөгийн нэг ирэл байгаа байхгүй. Тэр нь тийм одоо амь насаа зориулаад ахаар тийм ч юм биш. Зүгээр тэнд санхүүгийн аюулгүй байдал л байсан. За түүн шиг бид нар те хар багасаа л нэг эрэгтэй хүний л одоо нөхөртэй л алхан дээдийн жаргал те дээдийн одоо эмэгтэй хүний одоо хувь тавилан гэж бид нарт итгэлээд өсгөчдөг. Ямар ч нэг олиггүй юм байсан тэгээ засаад ав те нөхрөө алдчихгүй гэж айж амьдар ингэж өгөхгүй бол чи одоо нөхөргүй болно. Хөвшргийн цаг цагаа угаах өнгө болно. Залтай хүүхнүүд нөхрөө чинь одоо булаагаад аавн маавн гэл нэг ийм л юм ярьдаг. Тэгээд одоо ингээд нэг ийм хорвоо дээр хосгүй эрдэнэ алдсан юм шиг те нэг нөхрөө одоо ингээл шүтэн бишрээл харамлаал одоо ингээл хардаад те нөгөөх нь тэгээд нэг ийм сайн хүмүүжүүлээг нохоо шиг ингээл ямар нэг юм хог үнэртгэхээр ингээл шиншилж авчих гад гэдэг нохоо шиг те өөрөө ингэсэн толгойгүй өөрийнхөө одоо доотхыг захираад явчих чадваргүй нэг тим ирээхэн төлөө ингээл нэг араас нь зууралдаал өхөл хацлолоо ингээл байгаа харагддээ ш зууралдаал тэр нэг юм нөгөө юм ингээл үнд ороод нэг өөр хүүхэн амтан руу гүйчгээл ихнэр нь тэгэл араас нь хөөцөлдөөл чаргууцалдаал тэгэл нөгөө орооцолцсон хүүхнүүд рүү ингээл тэр бол яг энэ тохиолдол байхгүй юу. Миний ингээд эрдэнэ миний тэ зүтгэж тэмцэж олж авсан гайхамшигтай юм гэдэг байгаа. Тэгтэл тэр нь яг үнэндээ зүгээр хог навшлаа байхгүй. Хог навшиг бид нарт хүсэмжит зүйл гээд итгүүлчихсэн байгаа байхгүй. Тэгээ ингээ ярихаар бүх ирчүүд юм биш гэд би өрөөсөө бүх ирчүүд биш юм гэж яриаггүй. Тэ? Хог навшиг ийм зан гаргадаг саяны ингээд дурдсан ирчүүдийг ингээ ярьж байхад тэр нь ингээд чамайг ярьсан юм шиг санагдаад байгаа бол уучлаарай чи гэхдээ тэр миний ярьсан юмтай миний ярьсан юм ингээд чамайг дүрсэлсэн болохоор чи ууралж байгаа байхгүй юу. Тэрнээс ингээд тийм юм үйлдэл гаргадаггүй өөрийгөө мэддэг хэрэг хүн ийм юм ингээ игдүүцэж уурна хүрэхгүй шүү дээ. Тэгээ тийм болохоор одоо бүх ирчүүд юм биш гэдэг юм одоо үнэндээ залхаж байна болоо. Би өрөөсөө хизээч тийм яриаггүй. За тэгтээ энэ кинон дээр бас ээжийг нь яг 100% одоо юу одоо муу санаадаа хорон санаадаа муу дүр гэхэд бас хэцүү. Яа тэгэхээр тэр бас өөрөө л яг энэ патриархийг үзлээр ингээд бүр тархиа угаалгаад тэрэндээ хит автчихсан ээж байхгүй. Түүний хувьд ерөөсөө л одоо эр хүний шүтэх үзэлтэй эмэгтэй хүн бол зүгээр эрэгтэй хүнд үйлчлэх ёстой гэж боддог тийм хүн тий. Тийм хүн маш олон байгаа тийм эмэгтэй. Монголын юунд бол бүр заа дамаа бүр амар их шүү. Муу сайн феминистүүд тий одоо хитрээд байгаа юм та нар бүр бас арай хитэрж ин нэг тий хамгийн гол ингээд өөрөө эмэгтэй биш юм шиг та нар гэж ярьдаг. Та нар давраад байгаа та нарын эрх чинь өстой илүүцнү гэхээс дутагдаагүй ч гэдэг юм уу тий ингээд нэг тийм юм л бол ингээд нөгөө эрх хүснийг өрөвдөж эмэгтэйнийг буруутгах гэдэг эмэгтэйчүүд маш олон байгаа. Тэд нар бол одоо ингээд одоо Ребекагаар төсөөлөгдөж байгаа тий санаатай биш ч гэсэн өөрийгөө амар зөв юм ярьж гин тий амар бодит амьдралтай юм ярьж гин гэж бодсон ч гэсэн түүний хувьд эрэгтэй хүн амар нэгт өөрөө бол өөрийнхөө охтууд эдний одоо аз жаргал аюулгүй байдал эрүүл мэндийн амь нас бол үргэлж хоёрт. Тэгээ охтоо үзэн ятсандаа ийм зүйл хийлгээд байгаа юм биш. Тэг зүгээр л эрэгтэй хүний тав дахь эрэгтэй хүний сэтгэл ханамж эрэгтэй хүний тий хүсэл мөрөөдөл бол үргэлж эмэгтэй хүнээс илүү байдаг гэдэгт итгэжсэн тийм хүмүүс байгаа даа. Тэгээд ер нь бол Эльвира Агнес буюу үнсгэлжингийн ихч хоёр бол ийм эсрэг дөрүүд биш. Тэр хоёр бол ингээд бие биенийг одоо ингээд толь шиг ингээд толны тусгал шиг хоёр дүр. Йоо. Тэд хоёулаа л ингээд эрчүүдийн ертөнцид амьд үлдэхийн тулд өөр арга байхгүй учраас те хин хин нь амьд үлдэхийн тулд одоо хүчээр өрсөлдөж байгаа. Өрсөлдөхдөө өөр аргаар өрсөлдөж байгаа тийм хүмүүс. Тэгээд яг уу Агнесийн хувьд бол гоо үзэсгэлэн гэдэг давуу тал байгаа. Гэтэ яг тэр давуу тал нь яг тухайн үедээ тус олсон юм шиг боловч яг том зургаар харах юм бол Агнесийг хамгаалахгүй. Тэгээ хүмүүс тийж боддог шүү дээ үзэсгэлэнтэй байх юм бол
одоо сайн хүнтэй уулзраад хайрлуулна. Хайрлуулад ингээд нөхөр нь хаяхгүй ч гэдэг юм уу. Гэтэл гоо үзэсгэлэн те яг патриарх нийгмээс эмэгтэй хүнийг авардаггүй л ахгүй те. Ямар ч үзэсгэлэнтэй бид нар Бейонсе, Шакира одоо те Victoria's Secret-ийн одоо модельуд Bella Hadid бүгдээрээ л нөхөртөө араар тавиулдаг юм мэдэн шүү дээ. Тийм үзэсгэлэнтэй дэлхийн хамгийн сайхан хүүхнийг аваа суучлаа гэдэг нөхрүүд нь те тэднийг шүтээд дахиад одоо эндэр дээр зарлаад байгаа юм байхгүй байгаа зү. Хамгийн сайхан бүсгүйг өөрийн болгож эргүүлж авч суучаал хэдэн жилийн дараа бол тэгэл ямар ч ялгаагүй болчвол одоо тэр ихнэрээсээ хичнээн одоо тэ стандартын гоо сайхны стандартын хувьд хичнээн доороо эмэгтэй ч гэсэн араар нь тавьсан л байгаа сте. Тэр бол тэ эрэгтэй хүн болгон тэгдэг гэхээсээ илүү одоо патриарх үзэлтэй эрэгтэйн хувьд тэ эмэгтэй хүн гэдэг бол зүгээр статус юм бол өөрийг нь баттгах, өөрийнх нь нэр шинжийг баттгах хэрэгсэл болцсон. Тийм хүндэтгээд найдаад гэр бүл болцсон хүүхдийг гаргацсан ийм үед бол угаасаа л араараа тавиулна. Тийм болохоор эмэгтэй хүн одоо тэр pick me байдал, эр төвт байдлаас гараад өөрийгөө объект гэхээс илүү хувь хүн гэдэг талаасаа хүлээн зөвшөөрөөд тэгээд үүнийхээ дараа чамайг хувь хүн гэдэг байдлаар хардаг хүнтэй гэрлэх юм бол хамт амьдрах юм бол тийм асуудал гарах нь гайгүй байхгүй юу? За тэгээд би бас түрүү нөгөө нэг хальт дурдаад өнгөрсөн Эльвира гэнэ Агнесийн сексийн хэсэг байгаа. За энэ хэсгийг бол тий Агнесийг муу хүн гэж дүрслэх гэж гаргаж байгаа юм шиг. Би бол харин ч эсэргээрээ гэж бодож байна. Тэгээ яагаад тэгэхээр Эльвира болон бусад хүмүүсийн хувьд Ребекагийн хувьд тий секс гэдэг бол одоо тийм яг эмэгтэй хүн өөрөө хүссэндээ өөрөө таашаал авах гэсэндээ ч юм уу тэгээ өөрийнхөө төлөө хийдэг зүйл биш байхгүй. Энэ болохоор эрэгтэй хүнд хийж өгдөг зүйл. Эрэгтэй хүнд хийж өгөөд биеэ өгөөд хариуд нь ямар нэг зүйл авдаг гүйлгэний хэрэгсэл. Эрэгтэй хүнтэй унцны төлөө хамгаалалт авдаг ч юм уу. Эрэгтэй хүнтэй унцны төлөө гэрлэх санал авдаг. Эрэгтэй хүнтэй унцны төлөө мөнгө авдаг ч юм уу. Ямар нэг байдлаар эмэгтэй хүн өөрийнхөө биеийг гүйлгэний хэрэгсэл гэд үзчихээр тэнд зүгээр өөрийнхөө биеэр таашаал авах гэж тэ өөрийгөө ингээд харилцсан хүсэл тачаалын улмаас хүнтэй секстж байгааг ойлгох чадвар байдгүй. Тэгээ энэ бол бас яг манай эмэгтэйчүүд ч маш их харагддаг тий. Ингээд нөхөртөөгөө секс хийхин тулд ингээд гуйлгаж жагаад нэг юм яадаг. Ямар нэг юм ахуулдаг ч юм уу тий. Тэгээд ингээд одоо ингээд сексээрээ дамжуулж ингээд нөхрөө базна гэж ярьдаг тий. Үгэндээ оруулахын тулд секс хийж үгэндээ оролдог. Үгэнд нь орохгүй сексээр ингээд харчдаг ч юм уу тий. Гүйлгээний хэрэгсэл болгож ашиглаж авахгүй. Тэнд ингээд хоёр хүний бие сэтгэл зүйн ингээд харилцаа нь ойрцсоор байгаа тэд ингээд бие махбодороо ингээд нийлээд таашаал авч байгаа юм биш. Би чамд ийм мөгөн чи надаа ийм авна гэсэн харилцаа. Тэгээ ийм харилцааны үед болохоор ингээд тий эмэгтэй хүн ингээд өөрийнхөө биеийг нэг үнэтэй юм өгөөд байгаа гэсэн яг нэг тийм яриа байд штэ тий. Онгоноо өгөн ч гэдэг юм уу тий. Нэг эрэгтэй хүн нэг юм идлээд эмэгтэй хүн нэг л үнэтэй юм өгөөд байгаа юм шиг яриад байдаг. Тэгээд олон хүнтэй унтсан эмэгтэй үн цэнэг болно гэж яриад байгаа. Тэгээ яагаад тэгэхээр тэдний хувьд ингээд бие гэдэг чинь нэг юм эд хэрэглэл. Эрэгтэй хүний бие болохоор зүгээр л бие байгаа мах цус. Тэ? Тэр ингээд одоо секс хийлээ гэд муудахгүй. Эмэгтэй хүний бие болохоор ингээд нэг ашиглах тоолонд ингээд чанар нь буурж идэг бараа гэж үзээд байгаа байхгүй тий. Олон хүнтэй яавал одоо ингээд сунан мунан бариу байхаа болно. Одоо ингээд муухай болно тий. Үн цэнэг болно. За тэгээ ингээд яриад ингээд итгэчихээр одоо сексийн хувьд ч гэсэн эрэгтэй нь ашигладаг эмэгтэй нүгдэг болохоор тэнд ингээ эмэгтэй хүний сексийн таашаал яригдах болно. Тэгээд нөгөө нийт эмэгтэйчүүдийн 70% нь яг сексийн ийм одоо уламжлалт ингээд шодог өтрээрөө хийдэг сексийн үеэр дур тавьж үзээгүй гэсэн судалгаа байдаг. 70%. Тэгээд тэр нь юу вэ гэхээр эмэгтэй зүгээр л бие ашиглуулж байгаа учраас эрэгтэй нь ашиглаж байгаа учраас тэр эмэгтэй таашаалыг
огт тоодгүй учраас эмэгтэй нь тоолгоч гэж боддгоо, зүгээр би хийх ёстой юм аа ингээд нэг эмэгтэй хүн болсон бол би зүгээр доор нь нэвтээд энэнийг ингээ эр хүнд үйлчлэх, эр хүнд таашаал өгөх, одоо миний биеийн үүрэг зориулталгаа зүгээр эрэгтэй хүнд үйлчилж таашаал өгөх, эрэгтэй хүнийг тавиулах гэж бодож байгаа учраас өөрийнхөө төлөө шаардлагач тавиа те, намайг хөө ингүүл хилүүг маань ингүүл би таашаалаа авч чаддгийн, би ингүүл тавьдгийн гэж ярилцаж чадахгүй, тэнд тийм одоо тэгж ярилцахын тулд хоёр хүний хооронд итгэлцэл байна да. Итгэлцэл те, тэгээ бас нэг юм одоо нэг vulnerability буюу одоо юм сул дорой те, юм нэг ямар нэг юм болохгүй байгаа зүйлээ хүлээн зөвшөөрөөд түүнээсээ ингээ айхгүй байх, айдсгүй байх, тийм зүйл байхгүй байхгүй. Хөөе би тавьж чадахгүй байна. Чи жоохон ингээд өгөөч гэж хэлэхэд нөгөөх нь одоо эго нь ингээд хөндөгдөөд уурлахгүй гэсэн тэнд ингээ итгэлцэл алга байна шүү дээ. Эмэгтэйд нь итгэлцэл алга байна шүү дээ. Ингээ хэлжүүл ууралчих байх, гомдчих байх, намайг буруугаар ойлгочих байх гэсэн айцтайгаа учраас хөөе чи намайг ингүүл би яг ингээ тавих гээд байна ч гэж хэлж чадахгүй насаараа тавьсан царайлж жүжиглээд амьдардаг гэсэн үг байхгүй тий. Энд чинь бүр ямар гунигтай вэ? Тэгээд тэгэнгүүт яг одоо энэ зүйлийг болохоор энэ Агнесийн одоо сексийн хэсгээр харуулсан гэж бодож байгаа. Бусад одоо тэр уламжлалт патриарх эмэгтэйчүүдийн хувьд, пикми эмэгтэйчүүдийн хувьд секс бол зүгээр л эр хүнийг удирдах, эр хүн таалагдах, эр хүнийг аргандаа оруулах гүйлгээний хэрэгсэл байсан бол Агнесийн хувьд зүгээр хайртай хүнтэйгээ өөрийн дураар, өөрийн консент буюу өөрийн зөвшөлтслөөр, өөрийн хүслээр одоо бие махбод сэтгэл зүйн харилцаагаа одоо ингэж дараагийн шатанд оруулахын тулд секс гэжсэн. За тэгээ үүнийг болохоор өөрөө хинтээ ч хамаагүй секс хийдэг мөртлөө Ребека үүнийг одоо яахан гэж заван бузар зүйл гэж хүлээж авсан. Яагаад тэгэхээр Агнес өөр шиг нь одоо сексээ зэвсэг болгож ашиглаагүй. Тэр зүгээр л хүссэн хүнтэйгээ секс хийхийг сонгосон учраас тэр бол ингээ байж болшгүй зүйл гэсэн патриарх эмэгтэй юм. Та нар тэгээ яг одоо ч гэсэн үнийг хараарай заяа. Тэ? Эмэгтэйчүүд бас бибинийг ямар амар яахан гэж ямар юмар нь дууддаг үлээ. Тэгтэл би дандаа хэлдэг. Өөрийнхөө сексийг, өөрийнхөө бэлгийн амьдралыг, өөрийнхөө нөхөн үрчгийн асуудлыг эзэн болсон түүнийг ингээд 100% шийддэг, хизээ хинтээ хаана яаж унтахаа өөрөө шийддэг, хинээс хідэн хүүхдтэй болохоо 100% өөрөө мэддэг эмэгтэй шиг аюултай те одоо эрхчлөөтэй хүн байхгүй. Тэгээ үүнийг мэддэг учраас патриарх нийгэм одоо эмэгтэй хүнийг нөхөн үрчхэн ирэхээ гартаа авчихгүй гэдгээс үхтлээ айдаг юм аа. Маш их тарих угаалт явуулдаг юм аа тий. Тэгээ тэр угаалтад нь тархиа автчихсан ирчүүд болон эмэгтэйчүүд бол одоо ингээд slut shame буюу одоо ингээд одоо эмэгтэй хүмүүсийг нөхөн үрчхийн талаар нь тий бэлгийн амьдралаар нь ингэж гадуурхаж доромжлох хандлага байдаг. Гэтэл ерөөсөө ийм юмд бол автах хэрэг байхгүй. Тэ? Та өөрөө аюулгүй байгаа бол та ямар нэгэн байдлаар тэ хин нэг зовоох гомдох тэ ингээд гэр бүлтэй хүнтэй ч юм уу явуулдаж мавуулдах эсвэл найз бүсгүй тэртэй хүнтэй явуулдаггүй бол ганц бие эмэгтэй өөрийн хүслээр, өөрийн сонирхлоор тэ одоо эрүүл аюулгүй байдлаа хангаад консентоо өгөөд одоо бэлгийн харилцаанд орж байгаа бол ер нь хитэн хүнтэй ч сексис ер нь бол тэр ерөөс хэний ч асуудал биш байхгүй тий. Өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалалтаа эргэлчихсэн хин нэгэнд гай болоог бол эмэгтэй хүн өөрийнхөө биеэр хитэн хүнтэй унтах нь ер нь бол хинт ч хамаагүй асуудал. Үнийг л манай нийгэм хамгийн байж бошгүй балиар заваан зүйл гэж үздэг мөртлөө эрэгтэй хүнд бол ерөөсөө тийм шаардлага тавихгүй байгаа. Энэ л яг нөгөө патриархигийн эмэгтэй хүнийг объект, эмэгтэй хүний биеийг эрэгтэй хүн таашаал өгөх объект гэж үздгийн хамгийн том одоо нотлохоо. Энэ бол нотлохоо юм. Тэгэд яг энэ тийм учраас өөрийнхөө бие махбодод, өөрийнхөө нөхөн үрчгүүд, өөрийнхөө бэлгийн амьдралд эзэн болох хэрэгтэй. Хизээ хинтээ секс их өөрөө мэд, өөрөө шийд. Хизээч бусдын ятгалганд автаж араас чингүүгээд ингээд гомшгоноод ингээ гомдлоо эсвэл ингээ гимшлийн мэдрэмж төрүүлээ тий би чамд ингэж өгсөн чи яагаад ингэдэггүй ч юм уу тийм юмд автахгүйгээр хүсвэл сексээ хий. Тэгтээ чи өөрөө төрмөөргүй байвал тий чамд төрөх ямар ч алба байхгүй тий чамд
одоо нөхрийн үр удмыг залгуулах, хадмуудын одоо хадмуудын болон өөрийн аав ээжийн үр ачаа харах марах гэсэн мөрөөдлийг гүйцэх ямар ч үүрэг байхгүй. Энэ дээр бол би бүр баттай хэлнэ. Яагаад тэгэхээр эмэгтэй хүн хүүхэд төрүүлэх болгон үхэлтэй нүүр тулдаг эрсдэлтэй шинжлэх ухаан яаж ч хүүхцэн гэсэн төрхийн хүндрэлийн аюул бол үргэлж байна. Чамд насан туршид чинь ахин одоо юу аахгүй тий эмэгтэй хүн төрн гэдэг чинь зүгээр л нэг одоо нусаа нэгээд гаргачихтай адил биш. Тэнд үргэлж үхлийн болон насан туршийн ямар нэгэн одоо хөгжлийн бэрхшээл ч юм уу аюултай зүйлийн одоо эрсдэл байгаа. Чи амнасаа ч алдаж болно. Чамайг хинч амнасаа алдаж болшгүй сонголт хийхэд хүчлэж болохгүй. Яг гэвэл чи эрсдлийг ганцхан даана. Нөхөр чинь би хүүхдтэй болмоор байнаараа хоёулаа 50 гэж ааж гисэн тэр эрсдлийг чи дангаараа үүрнэ. Үүрмээргүй байж болно. Тэр бол хувиа хичээсэн зүйл биш. Чи амьдрахыг хүслээгээ тэр бол амиа хүчээсэн зүйл биш байхгүй юу? Хэрвээ эрэгтэй хүн хүүхэд төвж төрүүлдэг байсан бол тэд нар амиа амьдрахыг хүссэндээ хүүхэд гаргахгүй гэсэн бол түүнийг аль хэдийн ирэмгүй гар хөлөө өргөө дэмжих байсан байхгүй юу? Зүгээр чамайг эд зүйл учраас тэг хүүхэд тээж төрүүлэхдээ өөрөө эвдрээд алга болно уугүй хамаагүй учраас нийгэм чамайг төрөх ёстой чи ингээд нөхрийнхөө үр өдмийг залгуулах албатай, ёстой, хуультай. Тэгээ хадмууд чинь чамаас нь хүүхэд ингээд нэхэх ёстой гэж тэгээд байгаа байхгүй юу? Үгүй ээ. Чиний бие. Чи өөрийнхөө биеэр юу хийхээ өөрөө мэднэ. Одоо тэгээ нөхөр чинь үнэхээр өөр хүнтэй одоо хүүхэдтэй болохгүй бол үхэх гээд байгаа бол өөр хүнтэй болж болно шүү дээ. Чи үнэхээр болмооргүй байгаа бол болох албагүй. Тэглээгээд чи буруу муу хүн биш гэдгээ маш сайн ойлгох хэрэгтэй шүү. Өөрийнхөө биеийг тэ энэ бол зөвхөн миний эзэмшлийн зүйл, миний сүнсийг агуулдаг, миний оюун ухааныг агуулдаг хэрэгсэл. Үүнийгээ би 100% ямар харагдахыг, ямар эрүүл мэндтэй байхыг, яахыг би өөрөө мэднэ гэж дуугарах чинь одоо энэ патриарх нийгмээс гарах хамгийн том алхам юм байгаа юм шүү. Тэ? Жиний одоо би бол тийм одоо ийм ингээ наймаалцлын хэрэгсэл биш. Ерөөсөө биш. Энэ бол чиний л бие. Эрэгтэй хүний бие эрэгтэй хүний л бие байдаг шиг чиний бие чиний л бие. Чи хүүхдтэй болмоор байвал бол, болмооргүй байвал битгий бол. Хүнтэй секс хиймээр байвал хиймээргүй байвал битгий хий. Үүнийг гэхдээ ямар нэг эр хүний төлөө зүйл болгож битгий ашигла гэж хэлмээр байгаа юм. За тэгээд эцэст нь хэлэхэд Эльвира шиг одоо гутланд хөлөө багтаахын тулд өөрийнхөө алхах чадвараас татгалзах тий. Гутал гэдэг чи одоо тэр патриарх нийгмийн одоо чамд ингээд тогтоосон эмэгтэй хүн байхын тулд ийм бай гэсэн дүрмд тогтоохын тулд та өөрийн эрх чөлөөтэй алхаж гүйх чадвараас үүр татгалзах уу? Эсвэл энэ системийг би эмэгтэй хүний хувьд дагаад хизээч ялахгүй байна гэдгээ ухаарад аалмаа шиг эрүүл сарвал байгаа дээрээ одоо алхаад одоо хаяад явах уу гэдэг асуултыг энэ кино яг өөрт чинь тавьсан байна. Гэхдээ харамсалтай нь одоо эмэгтэй хүн бүр энэ системээр ямар нэгэн байдлаар одоо болтол шийдвэр гаргаж байгаа. Шийдвэр нөлөөлж байгаа. Надад ч гэсэн нөлөөлж байгаа. Тэгээд би одоо 6 цаг болж байна те. Би 4 цагаас одоо бичлэгээ хийж эхэлсэн. Тэгээд юу вэ гэхээр би уг нь унтах гад те унтахын өмнө кино үзээд тэгээд ус мусанд ороод би нүрэндээ маск таска тавьчаад арьс арчилгаа хийчихэд унтахын өмнө кино үзчихэд тэгээд одоо 3 цагийн үед дуусгаж байгаа байхгүй юу. Тэгээд би нөгөө ийш тийшээ яваад байгаа болохоор нойр маань ингээд солигдсон. Тэгээ би бас шүн сууж нөгөө Bridgerton номынхоо 2 дугаар ангийг орчуулчаад одоо би өөрийнхөө зохиолыг бичиж байгаа. Анхныхаа би даасан одоо номыг бичиж эхэлж байгаа. Тэр болохоор ер нь бол уран зохиолын ном. Тэгээд ерөнхийдөө шүн унтаад байгаа. Тэгээ би 3 цагийн үед одоо киногоо үзчихэд унтна гэж бодож исэн чинь одоо кино үзсэн чинь ингээд бичлэгээ хиймээр санагдчихаа. Тэгээд хийхийн тулд би яасан бэ гэхээр 3:50-ийн үеэс ингээд нүрээ будаа сууж байгаа. Үрийн 3:50-д. Тэгээ яагаад вэ гэхээр би ингээд хэдийгээр
өөрийнхөө бодлоор маш чухал сэдвээр ингээд ярьдаг, бичлэг хийдэг. Тэ ингээд энэ сэдвийн хүрээнд чадах шинээгээр ингээд бичлэг хийдэг боловч миний одоо ингээд нүрэ будаагүй бичлэг хандлт муутай байгаа. Би ингээд нүрэ будаж хөөхөн болж иж тэгээ миний хэлэх гэсэн үгийн санаа биш. Миний ингээд гадаа төрөх илүү чухал байгаа учраас би ингээд нүүр амаа будаад хайтаахан хувц өмсөж иж миний хэлэх гэсэн үг хүнд хүрээд байгаа. Тэгэнгүүт одоо яг миний хэлж байгаа өнөөдрийн ярьсан бүх ингээд сэдвтэ ингээд юу ачиж сөргөлтчихэж тий. Би ингээ өөрийнхөө орших ингээд энэ патриарх нийгмийн ёс журамд одоо хүлэгдэхгүй байхын тухай ингээд цаг 30 минут ярьсан мөртлөө би өөрөө 3 цагт ингээд өөрийн 3:50 нүрэ будаад 4 цагт нүрэ будаад сууж байгаа байхгүй юу бичлэг хийх гээд. Тэгээ инхээр л энэ бүр яг ийм нэг бичигдсэн зохиол шиг юм хоржоонтайгаа зү. Би хичнээн ямар систем дотор байгаагаа мэдээд ухаарад байгаа мөртлөө тэгээ энэ тоглоомын дүрмээс ингээ гажмаар байгаа мөртлөө зарим тохиолдолд зайлшгүй үнийг дагах шаардлага ингээ гарч ирээд байдаг. Тэгээ энэ бол ингээ эмхтэй хүн болгон тохиолдно. Тэгээ үүнийг одоо ингээд яг яахаа би бас яг бүрэн олоогүй л байна. Ямар ч байсан эхний асуудалд бол ингээ хамгийн эхний алхам бол ингээ асуудлыг ойлгоод ерөнхийдөө гарах зам руугаа чиглэх. Тэгээд тэр зам руугаа чиглэхээр ингээ нэг хоёр алхаад хойш нэг алхахдаг ч юм уу тийм ингэсэн байдлаар маш удаанаар урагшилж юм л та. Тэ одоо би ингээд юу гэдэг fuck you наад дүрмч надаа хамаагүй би одоо тэгээд ингээл химээр байгаагаараа бичлэгээ хийн ингээл одоо түрүүн ингээл байснараа үсэндээ импиг үүжээ зүтсэн нүгэрэндээ масктайгаа ингээл сэгсэцсэн байдлаараа ингээл юу яала бичлэг хийлээ. Тэрийг ойлгохтой хүн үзэхгүй. Үзсэн хэдэн хүн намайг одоо миний царайдсыг шоолж доголсоор байгаа тий. Ярьсан юм маань сонсохгүй, ойлгохгүй. За тэгээд эсвэл бүр тэр одоо бичлэг маань хэсгийг одоо тасдаж аваад намайг ингээд инээдтэй эдит болгоо тавьчихна. Тэгтэл би ингээ өөрөө хохирохоор байгаа байхгүй юу? Тэ зарим тохиолдолд ингээд патриархийн дүрмийг даахгүй бол би өөрөө хохирох гэдэг. Тэгтэл энэ дүрмийг би ингээ зогсоомоор байгаа. Зогсоохын тулд би өөрөө дүрмээр нь зайхан жоохон тоглох хэрэгтэй болчиход байгаа. Ингээд бүр амар олон парадокс таагааз. Тэгээд ингээд юу ажис. Тэ бид нар ингээд хичнээн хүний гадаа төрхөөр нь дүгнэхгүй гэдэг боловч тэр бас ингээд худалч үг. Энд уг нь аль болох одоо миний бичлэгийг сонгож сонирхож дарж үзэж байгаа хүмүүс бол ихэнхдээ бас гайгүй прогрессив сэтгэлгээтэй хүмүүс байдаг гэж бодож байгаа. Яг одоо амар тийм тулцсан мисожинисттэй тулцсан патриарх хүмүүс бол дарж үзэхчгүй дарж үзсэн дургуун хүрээд гараа авчиж байгаа. Гэтэл хамгийн прогрессив хүмүүс мөртлөө анхаарал хандуулах зүйл нь ингээд гой сайхан арай ингээд байгаагаасаа гой сайхан хувилбар дээрээ байгаа үед анхаарал нь төвлөрж яах гэхээр бидний тэ тарих бас ингээд юмыг хүлээж авах юм ингээд төдий ингээд бас одоо хөгжүүлэх шаардлага байна л гэсэн үг аа юм л та. Тэгээ ингээд би бас өмнө дурдчихсан байхаа ингээд намайг яг бичлэг яг энэ YouTube-ийн бичлэгээ хийж эхлэх үеэр ингээд иргэний нийгмийн салбар те хүн эрхийн салбар энэ чиглэлээр бараг 20 жил ажилласан те сэтгэл зүйн одоо нийгмийн мэдлэг өндөртэй ихч маань одоо миний одоо өнөөдрийн энэ ойлголтууд те энэ сэтгхүйг олж авахд нэлээд их тусалсан, дэмжсэн, тэгээд янз бүрийн одоо шинэ мэдээлэлээр үргэлж харилцсан, солилцож байдаг нэг ихч маань бол амар олзуурч байсан. Бид ингээл анхны юм яг одоо феминизмыг гуйлахгүй те ингээд феминизмыг одоо ингээд эмэгтэй хүн юу ч хийсэн дураараа байж болно гэж буруу талаас нь тайлбарладаг биш. Яг феминизм гэдэг зүйлээ ингээд судалж ойлгоод зөв талаас нь түгээж байгаа Монголын анхны ингээд феминист контент бүтээгчтэй намайг жоохон инфлюенсертэй гэж хэлсэн юм л та. Тэг би инфлюенсер гэдэг үг дургуулахаар бити инфлюенсер гэдсэн чи за анхны контент бүтээгчтэй феминист контент бүтээгчтэй болж одоо амар баяртай байна. Тэгээ үнэхээр олзуурах байгаа шүү. Ингээд яг иймэрхүү зүйлсэн ингээд одоо дуу хоолойг сайн хүргээд яг ийм чиглэлийн мэдээллийг сайн хуваалцаарай
гэд намайг ингээ байнга дэмждэг. Ямар нэг юм шаардлагатай боллоо, надад судалгаа хэрэгтэй боллоо, ийм боллоо гэд надад ингээд тэ хангачдаг. Тэгээ яагаад вэ гэхээр одоо энэ салбарт ажиллаж байгаа тий ариун туршлагатай эгч нарыг маань ярих гэхээр өөртөө ийм хөгшин бүдүүн тий дэлбэрсэн авгаанар нөхөргүй юм байж иж худлаа ингээ эр хүн тоогдохгүй болохоор одоо ингээд шаардлагасандаа юм ярьж ийн гэж дандаа ингээд тэр хүмүүсийн боловсрал, туршлага, хуримтлуулсан мэдлэг, know how тий амьдрал дээр туулаад үтсэн зүйлсийг ингээ үгүйсгээд зүгээр ингээд гаднах төрхөөс нь болоод ингээ үгүйсгэждэг гэж байгаа. Тэгээ ингээ бидний үгийг сонсохгүй юм хүн хүлээж авахгүй байна. Бидний зүгээр ингээд үе өнгөрөөсөн хөгшин бүдэ авгаанар гэд ингээд тэгэл хөгшин авгаа гэдгээр намын таглахаар ингээд яахчгүй байна ингээ тий хүндрэхгүй байна гэж байгаа. Тэнгүүд ингээд чиний хувьд бид нар амар олзуурхачаа чамаа ингээ өөлөх юм гайгүй царайдс нь хөрхөн тий бие гоё хаваад явцдаг. Тэгээ аз жаргалтай ингээд гэр бүлтэй. Тэнгүүд ингээд одоо нөгөө хилдэг зэвсгийн үгнүүд нь болохгүй байна гин л дээ. Чи өөрөө царай муутай эр хүн тоогдохгүй болохоор ингэж хэлж чадахгүй байдаг. Чи нөхөргүй болохоор ингээд эрчүүдэд урагдлаад гэж хэлж чадахгүй байдаг. Би чи амар тий бүгд мэдчих. Ямар тэнэг юм хэлчихэ. За. Ер нь бол намайг дагдаг хүмүүс бол намайг гэр бүлийн харилцаанд ямар сэтгэл хангалуун байдгийг мэдчихэж байгаа. Тэнгүүд ингээд над руу тэд нар лөө чулууддаг нөгөө одоо цааны идэвг надад үйлчлэгээ болчихж байгаа учраас одоо би илүү ингээд нөгөө үзэлцэхэд тий амаа таглахгүй үзэлцэхэд ингээд амар байна гэдэг байна л та тий. Тэгтэл тэр ямар гонигтай вэ? Тэгээд ингээд би бас өмнө бас хэлжсэн ингээд хүн болгон өөрөө мэдгүй боловч ингээд privilege буюу төрмөл давуу талтай байдаг төрмөлч биш олтмолч бас байгаа л да. Ер нь давуу талтай байдаг. Тэгээ миний хувьд одоо privilege маань бол бас ингээд царай төрх маань бол privilegeтэй орно. Тэгээд ингээ хэлэхэр хүмүүс бас амар дургу. Чи өөрийгөө юугаа ботцсон ингээд эмэгтэй хүн өөртөө итгэлтэй өөрөө өөрийнхөө ингээд одоо юу гэдэг гоо үзэсгэлэнтэй байдлыг мэдж яхад хүмүүс амар дургу, эрг юмгүй, айгуу дургу. Чи хөөхөн байна гэхэд тийм үү яана үгүй штэ гэхэд бол туртай. Эмэгтэй хүн үзэсгэлэнтэй гээд тэрийгэ мэддэг байвал тэрэнд дургу. Хэрвээ тэгээд хэлчүүл ямар нэгэн аргаар түүнийг дарж авч өөртөө итгэлийг нь мохоох хүсэлтэй. Тэгээд юу гэдэг би өөрийгөө одоо тэгтээ тийм одоо мис зис одоо загвар өмсөгч ямар хүмүүсийг тийм амар үзэсгэлэнтэй гэж бол хэлээгүй. Гэхдээ юу гэдэг бэлгийн байжилт эхлээд л нэг 14 5 наснаас хойш хүмүүс надад яаж хандаж эхэлсэн, эрчүүд яаж хандсан тий. Тэгээд хүн мэдэн штэ. Ерөнхийдөө ямархуу тий хэмжээнд байгаагаа бол мэдж байгаа. Тэгээд тийм амар одоо тасарсан гоо үзэсгэлэнтэй биш ч гэсэн би бол хангалттай яг аз таарч нөгөө гоо сайхны стандарт гэдэг юмд нь бас нийцэн төрхтэй төрчихсөн. Тэгээд үүгээрээ бол мэдээж надад олон давуу тал ирдэг. Нандчил одоо надтай таарсан хүмүүс одоо намайг мартдаггүй, миний царай төрхийг ч юм уу нэрийг мартдаггүй. Тэр утнаасаа надад илүү олон боломжууд нээгддэг. Илүү олон хүн надад итгэдэг ч юм уу тий. Жирийн нөхцөлд байгаагүй бол нээгдэхгүй байсан олон боломжууд надад нээгддэг. Би тэрийг бол хүлээн зөвшөөрнө. Одоо өнөөдөр ч гэсэн миний одоо карьер одоо талхаа олж идэж байгаа хөдөлмөр тий ажил бүгд миний энэ царай төрхнөөс болж надад ирснийг бол би мэдж байгаа. Тэгэхээр энэ бол тий би өөрийгөө бүр амар гоо үзэсгэлэнтэй бүр ингээд тим гээгүй. Гэхдээ тодорхой хэмжээнд бол сайхан царай төрхтэй учраас түүнийхээ ачаар бас ингээд явж байгаа гэдэг үннээ бол хүлээн зөвшөөрнө. Миний төрмөл давуу тал тэнд байгаа. Гэхдээ би тэр privilege буюу давуу талаа ашиглаад хүнд тустай юм хийхийг хүсэж байгаа учраас л одоо энэ иймэрхүү зүйлээ хүмүүст ад болон ингээд яриад явдаг. Тэрнээс ш одоо зүгээр л ингээд улс одоо politics яг улс төрхийн таашаан тий бодлого gender feminism тий patriarch misogyny racism нийгмийн анги давхарх ч юм уу ийм юм ярих
ийм айгүй хүнд сэдвүүдээр те хүчрхийлэл энэ хүнд сэдвүүдээр ярихад хүлээж авах хүмүүс маш бага байдаг. Угаасаа энэ айгүй хэцүү сэдв учраас ихэнх хүн бодхоос ч дургуунаараа за гэж явцдаг. Тэгээ энэ бүхэнд маш их өртөж байсан учраас тэр ингээд өөрт нь ойр тусдаг хүмүүст бол энэ айгүй чухал сэдв байгаад байгаа. Тэгээд ийм сэдвээр яриаггүй би зүгээр хөнгөн сэдвээр зөвхөн мейкап, зөвхөн хувцс загвар ч юм уу, зөвхөн хайр дурлал яриад те хүмүүсийн хинт ч таалагдахаар амархан сэдв яриад те байсан бол яг уу магадгүй би илүү олон дагагчтай, илүү их мөнгө олдог, илүү те хол явчихсан илүү олон спонсортой ч юм уу те байж болох байсан. Тэрийгээ би мэддэг. Тэрний оронд одоо ингээд хүмүүст ад болон дуугараад олон юм яриад ингээд яваад байгаа те ингээд одоо намайг мэддэг хүмүүсийн хувьд ингээд яг л хоёр хэсэгт багтчихдаг. Нэг нь бол ингээд надад амар сайн. Ингээд амар хэрэгтэй юм ярьдаг, зөв юм ярьдаг, миний төлөө бидний төлөө дуугардаг хүмүүст ингээд мэдээлэл өгөх гэж хичээдэг ийм хүн ингээд надад амар сайн. Нөгөө хэсэг нь зүгээр л амар дургу. Тэнэг хүүхэн мэдрэл муутай, токсик феминист ингээд оройгүй юм шиг зүтгэдэг зүрүүд амар дандаа өөрийнхөө зөв гэж боддог ста нэрээ ингээд илчих шиг зүрүүд мэдрэл мал хүүхэн эр хүнийг үзээ яддаг эрэгтэй хүн болгоныг юм гэдэг гэдэг. Тэг ингээд дургу. Эрэгтэйч байсан, эмэгтэйч байсан тийм. Тэгтэл би ингээд хүмүүс таалагдахаар ингээл хөрхөн ингээл тэгэл нэг эмзэг сэдв гарахаар булзааруулж хайчаал тэгэл нэг хөрхөн нэг дэлгүүр лайвыг хийгээд тэгэл нэг тим юм хийгээléвэл амар хөнгөн амьдарчхал байсан байх л та. Гэхдээ би яг өөрийнхөө привилежийг ашиглаад байгаа нийгэмдээ жаахан ч гэсэн л тэгээ нэг ч гэсэн үний амьдралд тус болъё гэсэндээ л юм хийгээд байгаа л гэж хэлчихсэн. За үг алдаж үхэр алдлаа. Бичлэг маань амар удаан болчлоо. Одоо нэг YouTube руу хичнээн цаг юу ахыг мэдгүй. Гэхдээ азар би харин дундуур нь эдит хийх юм аа ингээд юу ачлаа. Айгуу олон хамраа оролдож найтах бах, таних бах. Гэхдээ ингээд тий өнгөн байдал тий одоо миний энэ нэг юу гэдэг техникийн асуудал ч юм уу тэ нэг ханиаж найтаж байгаа ч юм уу нэг тийм өнгөн асуудалд нь ач холбогдол өгөх биш. Яг энэ хэлэх гээд байгаа мессежэд аль болох ач холбогдол өгөхийг бодоорой. Болохгүй болвол тэ YouTube-ээ зүгээр тавьж орхичоод юу агаарай сонсоорой тэ. Тэгээ би энэ YouTube дээр ингээд нүрээ ямар гой бутсан мейкап туториал ч юм үсээ яасан туториал би энэ YouTube бол ерөөсөө тийм өнгөн сэдвэр ер нь явахгүй. Миний Instagram бол яг одоо энэ хувцлалт мейкап ч юм уу те арай хөнгөн сэдвэр ядаг. Би Instagram дээр барагтаа бол ийм сэдвэр одоо ярихгүй байгаа. Instagram бол цэвэр одоо энэ гадаад үзэмж ч юм уу те хобби сонирхол арай юм гэгээлэг сэдв байгаа. Threads дээрээ би бол ерөнхийдөө хөвчлэн бас энэ одоо энэ YouTube суугтайгаа адилхан патриархи энэ төр сэдвэр бол бичдэг. Тэгээд YouTube хийх завгүй байхдаа бол Threads дээрээ идэвхтэй байна. Тэгээд одоо би ойрхон YouTube-ийн бичлэг оруулна гэж амлаж чадахгүй. Гэхдээ хичээнэ. Тэгтээ миний хувьд бол ер нь ойр үед маш их завгүй байгаа. Тийм би өөрөө нөгөө номоо бичиж байгаа гэж хэлсэн. Номоо бичиж байгаа. Тэгээд нөхөрлөгөө ойрхон англи руу ирж очин байгаа. Бид хоёрт яг ингээд нэг доороо хамт амьдрахад бас нэг бэрхшээл байгаад байгаа. Тэгээд тэрийгээ ингээд тэр бэрхшээлээ асуудлаа одоо ингээд зохицуулах хүртлээр ингээд англи монголын хооронд ингээд бараг л юу атлал зам жим гаргатлал явах юм шиг байна. Тэнгүүт ингээд яг дээрээс нь тэгээ би чинь бас ингээд талхныхаа мөнгийг олох хэрэгтэй учраас ажил хийх хэрэгтэй. Тэ янз бүрийн орчуулга юм хийх хэрэгтэй. Тэнгүүт ингээд надад яг YouTube хийх зав байхгүй болчиход байгаа. Тэгээд YouTube-ийн бичлэгийг хийгээд эдитинг хэлэх хүн хүсэлжээ гэхээр бас надад тэгж овоож судлаа олдог ч юм бас алгал байна л да. Тэгэхээр яг уу аль болох хийхийг оруулна хичээнэ. Тэгтээ яг хизээ гэдгээ бол амлаж чадахгүй байна. Үнэхээр ойлгоорой. За тэгээд хэрвээ
одоо ийм сэдвэр илүү бас ингээд санаад байвал threads дээр тэгээд орж ирээд санал бодлоо хуваалцаж байгаарай. За тэгээд баяртай. Тэгээд аз жаргал хүсье.